Амар болон цогтой өнөөдрийн сэдвээр номын талаар ярилцахаар шийдлээ. Тийм тоо эгэлзээ бодъё. За ном яг хүний амьдралд ямар үр өгтэй вэ? Хувь хүний амьдралд ямар ач холбогдолтой вэ? Ном унших үнэхээр хэрэгтэй юу? Эсвэл үнэхээр хэрэггүй зүйл үү? Гэх мэт асуултуудад хариулан өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэх болно. За зөвхөн номтой танилцсан түүгээ хуваалцвал тийм мэдээж одоо ерөнхий боловсролын сургуульд анх номтой ном уншиж танилцсан. Түүнээс өмнө бол мэдээж нөгөө баг багт Бямба эмээ гэдэг байсан бөгөөд тэр болохоор одоо нэг шаалав хүү магуулий гэдэг ном англи ос Монгол хэлтэй байдаг байсан. Тэгээ мэдээж зургтай. Тэгэл мад хоёудаа бол тэгэл Монгол хэлтэй байсан. Тэгэл уншаал нөгөө ос одоо англид байсан уншиж байгаа юм шиг эвтэйхэн нөгөө уншаад байдаг байсан байлээ л дээ. Ах тэгж тэр л ном уншиж гадны санаж байгаа их тэгж танилцж байсан. Номтой гэх юм бол мэдээж нөгөө баг англид бол тэгэл нөгөө сургуулийн журмал суух бичгтэй танилцаад ирсэн бол яг идэвхтэйгээр одоо юу гэх юм нэг хичээлээс гадуурх одоо номтой танилцсан түүх гэх юм бол ихэдөө 5 болон 6 дугаар ангиас хойш гэж хэлж болно. Ер нь бол юу гэх ээж аав хоёр ихэдөө хот явахдаа яг тэгэл хотын номын худалдаачдаас тэгээд аль нам гайгүй вэ гэж тас намыг л аваад өгдөг байсан шиг байгаад байгаа. Тэр нам одоо бодохдоо тийм нэг сайн ч нам биш бас муу ч нам биш юм шиг мэдээж нэг Эрнест Молдашев гэдэг Осын нүдний мэссэлчийн Бутын хотын ирэлтгээд 5 бот цувал нам байдаг. Одоо төвд одоо аялал хийсэн. Одоо Кайлас бол нэг тэнцэл аялал хийж байгаа тухай ихэд үйл явдлууд гардаг. Тэгээд нэг шинжлэх ухаан, пара психологи, уран зөгнөл, математик, физик гэдэг маш олон төрлийн юм холилдсон. Тэгээ хувь хүний дуршлаг тийм тухайн үед мөлийг сонирхолтой ном байсан. Энэ ном 5 батыг уншсанаа тэгэл ер нь тэгээд шинжлэх ухаанд илүү татагдаал. Тэгээд түүнээс хойш тэгээд номнуудыг бол зүгээр тэгээд уншдаг болсон доо юм. Тэгээ яг номтой анх уншсан түүх гэвэл ийм байна. Амны тухайд. За. Миний хувьд ялгаагүй дээ. Бас нэг 7 настайгаас нэг анх ном барьж үтсэн болоо да. Унших гад барьж үтсэн баг. 8 настайдаа сургуульд орсон. 8 өнгөрцөнийхаа дараа тэр үед 8 настайд авдаг байсан. Тэгээд сургуулиас нэгдүгээр ангид орохоос 1 жилийн өмнө, 2 жилийн өмнө ер нь уншаа сурсан байсан. Тэгээд хийх юм их баг. Бид намайг баг хот одоо хүүхдүүдийг ер нь л нөгөө ээж аав нар тэгээд нэг жоохон хайх дуухан харж өсгдөг байсан. Намайг болохоор имээ маань их нөгөө одооны хүүхдүүдийг бүүзэж өсгдөг байсан. Болохоор нэг гэрээсээ гараад хүүхдүүдтэй одоо хүлэн бүх тоглох, дугуй унж гүөх, төвдөх энэ гэсэн юм ер нь л хийлэхгүй. Тэгээд цаг нөхцөлөд зүйл нь ном унших. Тэгээд номсож байгаа номууд нь одоо нэг амар санаанд тод үлдсэн юм. Нэг алга. Санжаагаас хэм бол Эрдэнэ сан Супашид гэдэг нэг цэнхэр авцтай ном байдаг. Тэр номыг л уншдаг байсан санаа. Тэгээл Брахмын хүү гэж хинт юм тийм. Тэгээд тэрийг уншдаг байсан. Тэр нь баг насанд их хүмүүжил олгосон доо. Тэн дээр гарч байгаа нэг түүхүүдийг тийм нэг шудраг зүг байх гэж хичээдэг. Тийм хөхт байсан. За тэгээд өөр нэг санаж байгаа юм алаг ягаад тэгэхээр манай амиа бас тийм нэг өндөр боловсролтой хүн биш. Дээд сургуульч төгсөөгөө автын цахилгаан ч мэргэжилтэй хүн байсан. Болохоор тэгээд надад бас нам сонгож өгөх юм их муухан байсан байж магадгүй. Тэгээд бас нэг тусгайл надад нам авч өгдөггүй байсан. Ер нь 10 жилээ төгсөх алд өөрөө нэг санхүүтэй болоод өөрийнхөө мөнгөөр л өөртөө тусгаал нам авсан юм шээ. Өмнө надад тэгж нам өгчээсэн юм байх бохоор номын түүх гэх юм бол энэ хийхэмгүй учраас анх ном барьж авсан тэмэг сэтгэлтэй. Тэгээ одоо ингээд бодоод байхад миний амьдрал ингээд маш олон талаар нөлөөсөн л бас таарч байна. Тэртэн сан супаст гэдэг тийм ном уншдаг байсан да. Тэрийг л санаж олон л ном уншсан баг. Тэгээд бас яг санахгүй байгаад бол одоо нэг сэтгэл тэгтлээ хүрээгүй юм байлгүй дээ л гэж боддог. Аха. Тийм тоо эгэрзээ. Боди. Би ингэж бодоод байна л да. Одоо энэ ч гэсэн штэ сайн муу номж мэдхгүйгээр гээд тэгэхээр хэл одоо сайн ном муу номын талаар нэг ярилцгаа. Сайн ном гэж одоо яг ямар ном хэлээд байна? Муу ном гэж яг ямар номыг муу ном гэх вэ? Энэ миний хардгаар бол нэг хүмүүсийн тоо айгүй тийм нэг проблем юм шиг байгаа ингээд. Тэгээд яг сайн муу хэ яг алинчлээд байгаа гэх хэцүү. Тэгээ нөх хинээс асуухаас мэдхгүй жах шиг. Тэгээл нэг хэсэг нь болохоор айн бэсэл болж байгаа муу гээл. Нэг хэсэг нь болохоор бэс болж байгаа сайн гээл. Гэтэл яг бэсэлэр гэдэг үг нь ямар ч утгатай билээ. Тэгэхээр зүгээр хамгийн сайн бодлолтой байгаа номыг хичээлээд ах шиг дэ шууд утгаараа. Тэгэхээр хоёлаа сайн ном уу ном хэлээр өөртөө үзэл бодлыг илэрхийлвэл тийм тоо эгэрзээ боди. Би яг сайн нэг өөрийнхөө намын тухай намтай анхдаа танилцсан гэхүү илүү дуулсан түүхээ хуваалцж байхдаа ер нь нэг сайн эсвэл муу ном гэдэг хүнцэн учраас одоо сайн эсвэл муу номын тухай ночлоо та. Тийм ер нь бол бидээс намыг бол ер нь хоёр төрлөөр ангилж болж байгаа тийм. Зохиолын болон тэгээ нэг банд тэгээд тэгээ банд бүтэлийн хувьд бол нөгөө судалгааны арга зүй болон тэгээ бантаас шалтгаалаа нэг сайн муу гэж хэлэхэд бас их их дүгнэлт их хамаа биш. Тийә банд тус бүтэлийн хувьд бас бат илүү би ярэ гэж бодох юм бол бас нэг сайн муу гэж ангилж болох юм байгаад байна л та. Тэгвэл илүү уран зохиол тал руугаа дээр ахалтаа. Аа. Тэгвэл бантууд зохиол илүү нөгөө мэргэжлийн тал руугаа явах байх. Тий. Тэгээ тэрийг бол нэг шууд ингээд нөгөө сайн муугаар хэлчих бас хэцүү. Яагаад ч бантан дээр толгоолсон юм чи баян тал юм байгаа. Аа гэтэл зохиолын ном чинь нөгөө тодорхой байгаа юм шиг мөртлөө тэгээд бас нэг субъектив илүү тэр нөгөө хувь өнөө чиглэсэн тэгээд зохиоцсон юм шиг төрөл бүрийн юм байдаг учраас тэгэл намууд бол их шууд одоо нэг очуу ойлголттой одоо бас хэлэхэд болсон хэлэх юм бол одоо сайн ном болон муу ном гэж нэг ангилахад их төвөгтэй болчиход байгаа. Яг ингээ пост модерн гэдэг ойлголтоор ярих юм бол тийм биш зүгээр нэг 90 оноос өмнөх социалист реалист гэж харах юм бол сайн болон муу ном бол байна. Мэдээж тэр нөгөө коммунизмыг одоо байгуулах тэр нөгөө идеологид таахгүй байгаа ном учраас муу ном. Тэр идеологийн ингээ шинжүүдийг ингээд агуулсан, тэр шинжүүдийг ингээ магтсан тэр сайшаасан ном байх юм бол сайн ном гэж ангиж болж байгаа л доо. Модерн үед бол бас яг ангилж болно. Гэхдээ нэг юу хэмдэ нэг юм нэг цаг хугацааны шалгуур тавьчаад байдаг л да. Ер нь тэгээд одоо бэсэл байж байгаа. Тэгээд 100 жил өнгөрөхөд тэгээд хүмүүс санд осож уурчин уу юу гэдгээс л тэргээр нь сайн муу ном гэж юм бол ерөнхийн нэг гэж ангилдаг. Хувь хүний зүгээс өөр юм яаж болно. Сүүлгүй үед өөрөө ангилдаг болчиход байгаа. Тэгээд түүнээс өмнө нөгөө микрофон ингээ амгалаа шилжүүлээ. За. Уран зохиол нам талбайгаа ярих болохоор. Тийм тоо эгэрзээ боди. Би энэ байнгал боддог л доо. Сүүлийн үед аюул болдог болчиход байгаа сайн ном уу ном гэдэг хэцүү. Надад тийм үү таалагдахгүй бол одоо муу ном гэж хэлчих бас болохгүй байгаа байхгүй. Ягаад тэгэхээр А таалагдах бол Б таалагдах болно. Эсвэл би бол тэр нөгөө зохиолчийн яг сегментийн үн биш байж бас болох гэдэг юм л та. Тэр зохиолчд начиг хүнд зориулж бичээгүй байж болох гэдэг. Яг өөрийнхөө хитэн зориулсан хүмүүстэй бичсэн юм уу тий. Тэгэхээр би яг тэр сегментийн бүрэлдэхүүн хэсэг биш болохоор надад муу байж санагдах гэж болдог шиг. Аянт руу гань харахаар их хүндрэлтэй. Тэгээд ном чи өөрөө бизнес одоо номын зохиолч тэр номын ашгаар амьдарч юм. Магадгүй тэр зохиолч ард байгаа гэр бүл нас тэгж амьдарч байгаа байх. Тэр номын паблишинг компаниас тэгж амьдарч байгаа байх тий. Хэвлэлийн үйлдвэрлэх хаслаа гэж бодоход гэх мэтэр энэ олон цаана бас чинь бизнес айлгүй олон хүчин зүйл нөлөөлж байгаа учраас илэрхийлэлд аюу хэцүү. Миний бодлоор бол би хувьдаа нэг зарим номыг уншаа гэдэг зөхиод аваад байхгүй үдс бүр аюу хэцүү. Тэгээд намайг ингээд хэцүү байдалд оруулж байгаа юм бол тэгээд сайн ном юм байна гэсэн. Миний хувийн л нэг тийм бодолтой болчиход байгаа. Өмнө нь бол эмхийдөө нөгөө хүмүүсийн хандлагыг хатгалыг хүсдэг байсан. Гэтэл одоо ингээ харахад одоо тэр үдий ч ингээ биднийг зөвлөх хүн байхгүйсэн юм байна. Одоо ч юм зөвлөх хүн байна гэсэн бодолтой болсон. Уг нь сайн мог ялгах одоо бидний үед одоо бидний бол мэргэжлийн биш хүмүүс шүү дээ. Тэр уншигчд те. Тэр мэргэжлийн хүмүүсийн ажил байдал мэргэжлийн хүмүүс нь ажлаа хийхгүй тэр ингээд хүмүүс ингээд самгартаад сайн муу юугаач мэдхгүй тэгээд яваад л байна л да. Тийм болохоор олон ингээд мэргэжлийнх ингээд яриад утсан байх юм бол битэрт жил амар байх байсан баг тий. Тэгэл мэргэжлийн хүмүүс нь өөрсдөө их хэцүү учраас их хэцүү сайн муу ажиллахад хэцүү. Гэхдээ минь өөрийнхөө хувьд бол тэр нэг ном худалдаж авах нэг аргатай болсон. Одоо худалдаж авах гэхээс илүү нөгөө сонгож унших гэх юм уу. Тэр нь ориг онох байх. За тэр аргаараа л ер нь авж байгаа номуудаа сайн ном гэж өөрийнхөө бодоод тэр миний тэр юм орохгүй номдыг дэмий ном л гэсэн тийм нэг хэрэгтэй болчиход байгаа. Гэхдээ муу ном гэхээс илүү зүгээр унших хэрэггүй ном л гэж би бол хэлнэ. Өөр хавд. Тэгэхээр бас муу хэлээс илүү уншихад дэмий номнууд бас бед юм шиг байна. Тэгээд энэ сайн муу ном төсдөөс альчмаад гэхдээ тэр нэг цаг хугацаанд таснах унших ном байх шиг байна. Тэр нэг насны хувьд те. Тэгээд наснаас илүү тэр нэг амьдралын туршлагын хувьд бас унших номд уншихгүй ном гэж бас байх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхгүй бол тэгээд нөгөө залуудаа уншсан. Тэгээд миний амьдралын туршлага хүрээгүй. Тэгээ муугаа хайцсан ном нь одоо уншихад бас сайнаа болчих юм билээ. Тийм. Тийм болохоор хөлөө энэ сайн муу гэдэг хэцүү сэдвээсээ төв хөндрөөд нэг ном унших нас гэж нэг юм бас байх шиг байна. Тийм юм төслөөр явуулж бодож байна. Ер нь би хөлөө одоо ном гэдэг сэдвийг ямар нэгэн тэр нэг хүлээсэн байгдалгүйгээр ном унших яг үнхээр ачтай тустай зүйл мөн үү гэдэгт ингээд илүү дэлгэнгүй яриа өрнүүлээ гэж хөдөө бодож байна. Тийм. Одоо орчуулгын номууд бол ер нь бас муу ном гэдэг ангилд би бас авалж болно гэсэн үг бас боддог болоод байна л да. Ягаад гэвэл орчуулга гэдэг бол тухайн эхлэнээс нь одоо монгол хэлээр буулгаж байгаа буулгалт. Гэхдээ нэг яг тийм нэг адилхан нэгийг хайцах нэг гэдэг хайцаагаар болохгүй байгаа. Монгол хэлний өгүүлбэр зүй хэлний бас нэг дүрм тухайн гадаад хэлний дүрм бол ингээд нэг маш их ялгаатай учраас тэр ойлголтыг буулгахаар ингээд зөрчдөг. Тэгэхээр нөгөө юу гэхий эхэлдээр нь байгаа ойлголтыг бол үүнд нөгөө 100% гэж үзэх юм бол 50, 60%, 70, 80% ингэж тийм нэг дөхүүлж буулгадаг учраас шууд гадаад хэл дээрээ сайн боловч монгол хэл дээр хараа бас их их одоо тэрний зохиолын номууд бас муу болчих тохиолдол бас байгаад байна л да. Тэгэхээр ийм байна. Тэрнээс шууд муу ном гэж хэлэхэд бас их тэр нь надад их олон талын их шиг хөндөд их хэцүү. А тэгээд яг яриагаа үйлчлүүлэх юм бол юу гэхээр муу за энэ дээр би нэг хай боддог байхгүй. Монголоор ингээд монгол хэлд орж ирсэн номнууд хэцүү байдаг шүү дээ. Тэгэхээр энэ монгол хэлний нөө дүрмийн асуудал байх шиг байна. Дүрмийн асуудал байх шиг байна гэж би хаяа хараад. Тэгээд монгол хэлэнд хідэн цаг байгаа үлээ тий. Англи хэлэнд хідэн цаг байдаг билээ гэхээр тэгээд энэ монгол хэлний энэ одоо бид нар хэлсэн кил хэсгийн онцгой шалтгаалаад бас номнуудыг бид нэр ингээд нөгөө 100%-аас нь авахд авч чадахгүй шүү мэдээж. Хамгийн сайндаа гэхэл одоо 80% гэж авах 80% авах боломжтой номыг 40% ч юм аваад байна уу. Гэхдээ хэлний асуудлууд бас орж ирээд тах шиг байна л да. Тэгээ монгол номоо бас уншихад хүртэл их асуудалтай байдэн шүү дээ. Энэ талаар юу гэж бодож байна? Тэгвэл одоо хувь одоо тухайн номыг бичиж байгаа хүний нөгөө бичиглэлийн арга барил тэгээд тэр нэг жанр стилээс хамаарат өөр ингэ сүнгээстэй байж болох ч магадгүй өөр олон зүйлсээс шалтгаалаад тийм нэг тэг юу хийх яа тэр нэг монгол хэлний хөгжлөөс хамаарат тийм нэг баялаг босл байгаад байдсан болов. Ер нь бол их монгол зохиолоо уншихгүй бас халтчаад байна л да. Тэгэхээр бас ер нь нэг уншихдаг бас хэцүү байдаг учраас юу вэ гэхээр нөгөө мэдээж үг болон үгийн сонголтын тухайд бол Монгол ахуй талаасаа мод олон үгтэй гэж одоо нөгөө хэлж болох ч үгийн хувь талаасаа тэр нөгөө агуулга талаасаа бол их жоохон болчдөг. Тэгэхээр ерөнхийдөө мод зөвхөн нөгөө үгэн тийм нэг бөмбөлөг үгэн цуглуулгал олгоч нь тэгээд юу ч өгөхгүй. Тэгэл ер нь тэгэл их Монгол зохиол уйдаачдаг л та. Тэгээд нөгөө хагийн савруу шитгэсээ авахгүй болгодог ер нь бол тайл нам мөнгөө гэж бодож авлаа да гэхээр би одоо нэг санаа танилаа насуулган дээр молор гэдэг философи байдаг штэ. Тэр болохоор үгийн үнцийг алдуулахгүйгээд тэгээд нэг шиг их ясыг хаяад бичдэг. Энэ бол нэг талаараа зүм мөртлөө нөгөө бидэрт ингээ буухаар ингээ хатуу буугаад байгаа. Бид нар нөгөө шиг их ясаар ингээ дагаас ингээ сураад ингээ хилэлцсэн тий. Тэгээ анх удаа ингээд молор эдний орчуулгын номтой ингээд танилцсаар тийм ёс байхгүй. Тэгээ нүл үсгийн алдаа шиг мөртлөө. Үгийн үнцний алдахгүй болохоор ойлгоход илүү амархан юм шиг тий. Гэх талаас ингээр ингээд орчуулгын ном ингээд айгүй хэцүү болчихж байгаа юм л та. Уншихад айгүй хэцүү. Монгол ном нь бас их хэцүү байна. Магадгүй тэр нэг онцлогоос шалтгаалаад ах шиг байна л да. Одоо хэрэглээ өсөө өгнүүдийг бид нар мэдхгүй байдал. Хэрэглээ бэлцээ өгнүүд нөгөө бид нар Монголын хэлний үгийн сан баялаг гэж хуучны үг ингээ оролцсон. Гэтэл яг хуучны үг бид нар мэдхгүй тий. Тэгээ одоо монгол хэлний тэл бичиг бая суултай гэж ингээ тэгэхээр магадгүй нөгөө бид нар ингээ энэ талаар ингээ ярих юм бол хичнээнээр ярих юм бол тэгээд боловсролын систем рүү орох гэдэг бас хэцүү юм шиг байна. Харин сэдв маань сүүлдээ нөгөө монгол хэлний асуудал руу ч орчих гэдэг нэг хазах гэдэг төржийнхаагаа нэг босож ирэхгүй бол болохгүй нэ. За тэгвэл нам унших ашиг тусын талаар хөлөө ярих гэж үзье. Тэгээд нам унших ашиг тусаасаа илүү төв нөгөө нам уншихтаас нэг насны зааг ялгаа байдаг юм байдгүй л явж байгаа л юм тэгээд жоохон хадаарчлаа. Тэл дугаар гэдэг аяда. За тэгээ би бол өөрийнхөө хөвжсэн тийм ялгаа байдаг юм шиг анзаарсан гэдэг тий. Яг хоо одооний миний харж байгаа тэр нэг ажиглал дагаж штэ. Тэр ингээд Одоо бид нэг надаас доош насны хүүхэд залуус манай өсөр үеийнхэн гань гэх юм уу? Одоо нэг 14-өөс 20-д насныхан гээл та одоо надаас арай доош насны тэд нар маань өөрийнхөө насанд уншихад тохиромжгүй ч юм уу те. Эсвэл арай жоох ингээд нас хасны дараа унших юм. Тийм номнууд уншаад байгаа юм болоо. Тэгээд тэрнээс болж ингээд гүн сэтгэлийн хямрал ороод байх шиг байна. Тэгээд тэр хямралд орсноос ашиглахад магадгүй арих тамхинд их орох ч юм уу те. Одоо хар тамхич гэдэг юм уу? Эсвэл одоо буруу замаар явах ч гэдэг юм уу те. Эсвэл нөгөө гэрийнхэн дээр одоо тохиромжтой байдалтай байхад байдлах те. Аавч надад зөв зүйл хийсэн ч гэсэн өөдөөс нь хэтэлдэг болох ч гэдэг юм уу. Тиймэрхүү хүн түнд асуудлууд тулгардаг. Энэ ингээд амжираад ингээд амар болох шалтгаан болоод байна уу гэж би нэг өөртөө хардаг болчиход байгаа юм л та. Тэгэхээр одоо ингээд нийт зогхоход хэцүү шүү дээ. Одоо энэ ном тэдний насанд уншихад тийм ном байна гэдэг ч юм уу тий. Тэгэхээр хүн тийм нэг эхлээд ном унших таталтай болчих хэвээр юм болов уу гэж би боддог болсон. Тэгэхээр эхлээд ямар хон ном уншиж, ямар ном унших таталтай бол хайтайхан юм бэ гэсэн би нэг тийм бодолтой болчиход байгаа юм л та. Тийм болохоор одоо энэ асуултаа түр хоошин тавиад ном унших дадлынхаа талаар хэлээд ярилцуул айтайхан юм болоо гэж бас бодож байна. Энэ сэтгүүсээ зөв таагаад асуудлыг л хааш нь тавиад сонсож байгаа хүмүүс төвхтэй болов яад юм болоо. Ном унших дадл гэх юм бол одоо би өөрийг тоосон дадлаа иргэд одоо эргэж харах юм бол юу вэ? Мэдээж за ээж аав тэгээд нэг тийм нэг одоо батал намын худалдаач нийл одоо нэг гайг өгсөн ч юм уу өөстөөхөө сонирхтаад хацны зураг нь хаж байгаа нэг нам авцаад өгчээ. За тэр нам нь илүү тэр нөгөө банд төрлийн нам. Тэгээд аяллалын тийм нэг хувийн тийм дутгал маягийн тийм нэг туршлага. Тэгээд илүү тэр нөгөө шинжилгээ ухаан болон нөгөө шинэ ирэл хайгуулын тухай. Тэгээд нөгөө парапсихологийн та бас холилдсон учраас тэгээд нэг хуучин өөрийн маань суурь бас нөгөө математик, физик ингээд нөгөө тийм талын сонирхолтой учраас диплом ингээ хөтлөөд илүү тэ нэг байнт бүтээл хийхэд уншиж завсан байгаад байна л да. Нэг сонирхлоо нэг шинэ юм мэдж аваад ч юм уу ингээ нэг очныг олох гэсэн маягтай ингэж яваад мэдээж авч байгаа л мэдээж тэгэхээр нэг за ингээ их сургуулийн оюутан боллоо. За ингээ тодорхой хамааны мөнгө төгөөл гэх юм уу тэгвэл ер нь бол нөгөө одоогийнхоо шаут маут гэдгийг бол мэдэхгүй. Ер нь бол за өдөрч байг хоолндоо оддаг байсан үгүй сониндоо. Одоо бол хоолндоо авахгүй бол өдөр хэцүү санагдаад байгаа. Тухайн үед мэдэхгүй. Ягаад ч юм хоолндоо оддаг байсан нэг санахгүй. Төсгөл хүсдээр ер нь хоолндоо оддаг. Ер нь л намал авчдаг байсан да. Ер нь бол ер нь энэ ном за тэгээ ус их дэлгүүр. За хоол авах юм бол бэлгийн намын дэлгүүр гэдэг байдаг байсан маа мэр энэ гэдэг. Ер нь л нэг нам авчдаг. Ер нь гасан за 10 жилийн хугацаанд баг гарсан баг л шинэ ном болгоныг л авч үзсэн юм шүү. Одоо бодоход тэр нь бол тэгээд уран зохиолын номыг эхлээд гоцлоо уншдаг байсан юм аа. Ер нь бол нэг хойш нь агцсан. Тэгж 10 жил бүрдсэн. Ер нь илүү баймт. Тэгээд баймт зохиолч ер нь бол тэгээд яаж баяжчих вэ, маяжчих вэ. Тэгээд шинжлэх ухааны номуудад бүгд явна л да. За тэгж уншиж яваад ирэхэд нэг тодорхой хэмжээнд хөөд ирэнгүүт нэг тийм нэг юу гэдэг модон хөшүүн заахуу мэдрэмжгүй ч юм уу нэг тийм их хөө нэг нөгөө тийм их хөө ажлагдаад тэгээ яаж одоо тэгээ юу гэх юм нөгөө мэдрэмжтэй болох вэ интернетгээд бодсон ч юм уу цохиолын нам вишвал нэг тэрийг юм авдаг интернетсэн нэг хацаас мэдж аваад тэгээл юм нөгөө уун цохиолын намыг бол бас л тэгээ одоо нөгөө одоо хоцолсон гэх юм уу ингээд нөгөө та бүх классик тэгээд одоо тэгэл одоо Монгол гадаадгууд ингээд бүгднийг түгэл ер нь уншсан да. Тэгээд одоо ер нь пост модерн дугаар одоо оч хийчих. Уншиж явсаар агаал. Тэгээд энэ хугацаанд чинь одоо энэ хэдэн мод нэг тийм нэг над нэг ном унших дадал гэдэг юм сууж байгаа байхгүй юу? намтай ихэд хайцах. Тэ намыг за худалдаж авах, за худалдаж авахын тулд мөнгөө цуглуулах. За хэрэгтэй нам гэх юм бол ихээр тоочглчаад мэдээж нөгөө одоо хоолныхаа мөнгнөөс одоо нэг тийм нэг ингэж нөгөө хөрөнгө ингэж татаж аваад ингээ хөвдлүүлэх ч юм уу. Тэгээд магадгүй 2-3 өдөр жоохон ингэ нэг баг хаад идэ жоохон өсөх боловч эргээд тэгээд цуглуулсан мөнгөө нэг 7 хоногийн дараа авах шинэ наманд хандуулаад нэмэрлээд шинэ нам аваад унших чинь их өөр төвшний тийм нэг тийм мэдрэмжийг өгдөг л дөө. За ийм их худадлууд ингээд сууц юм аа. Тэгэл юм нь бол тэгээд ингэж авч байгаа тэгээд хайтайхан болж байгаа. Сүүлдээ энэ чинь нөгөө юу вэ гэх юм нөгөө заавал ингээд намын дэлгүүр авахгүй болохгүй. Заавал нэг ямар ч хамаагүй нам бодлож авахгүй болохгүй гэсэн нэг сонж авчид болоод тэгээд бодож авсан нам унших юм болоод хэлсэн нэг сөрөг юм би болсон л та. Тэгсэн чи сүүлдээ нам унших ч уу, цоглуулах ч уу юу болтов гээд ийсэн юм байна. За энэ яг жоохон хадуулсан юм боллоо. Яг гол нь тэгээд уншаад ирэнгүүт ч мэдээж нөгөө би үл яад юм хэлээ. Намн дээр ингээд нөгөө тодруулагчаар ингээд нөгөө шаав ногоо улаа ягаа янз бүр ингээд тодруулагчаар ингээд тодруулаад тэгээд ингээд балаарч юм уу ингээд дээр нь ингээд нөгөө бодгцсан маа ингээд бичиж уншдаг. Гэр намын ч баг нааруулаад тэгж уншдаг тийм зуршилтай болсон байсан шүү тухайд. Тэгээ аяанда юу нэг тэгээд яг олон нам уншаад ингээд хэлсэн чи юм тэгээд сүүлдээ тэгээд номын хавтас хараад баг өмнөх үгээр уншаад нэг төсөлийг нэг эргүүлж хараад баг. Тэгээд нам юунд тухайгаа яадаг ном боо гэдэг бол юм тодорхой болоод тэгэхээр өөрийнхөө хувьд нөгөө сайн муу дунд зэрэг за ийм л юм байна даа гэх тийм үлдэх шалтгаантай болчтгол юм байгаад л. Тэгээ яг энэ үед тийм нэг хин нэг ингээ нэг зааж өгөөг өөрөө тийм нөгөө бүжиж одоо давнд бүжиж ч юм уу хад чулуунд ингэж унаас татаж явсаар байгаа тийм нэг өөртөө бий болгосон нэг зуршил. Тэгээ хэрвээ энэ үед нь тухайн үед нь ингээ нөгөө хилээд өгөх чиглүүлээд өгөх хөө амтан байсан бол их заавал ингэж тийм нэг зовж явахгүй байсан байгаад байгаа байхгүй юу? Дэндүү их зовж яваа. Тэгээ энэ чинь бас л сэдв хазаах гал байна л да. Дараагийн удаа ингээд яг тэр сэдв нож ихээр ярий. Энэ юу нэгсхийгэл юм өндөрлөлтөө зүгээр юм шиг байна. Тэгээд энэ намын тухайд нэг зуршил дээр бас тийм нэг чиглүүлээд тухайн байхгүй байсан гэдэг дээр бол санал нийлж байна. Уран зохиолын хичээл ордог байсан. Тэгсэн чинь тэгээ монгол хэлний багш орчдөг. Тэгээ монгол хэлний багш чинь уран зохиолж орно, монгол хичээж орно. Тэр нь уран зохиолын хичээл бол балай болдог байсан маа. Нэг шүлэг шийдэлэн тэгэл одоо отоход тэр нэг шүлэг хангал логикийг отоход хэдэн настай хүүхэд унших ёстой шүлгийн тий. Тэр нэг жоох хүүхэд 500 ангийн жоох хүүхдгээд нэг хормын ярин дээр ч очиод буцаад гэдэг уушаад тах нэг сонирхол байна. Одоо ингээ бодохоор тэгэхээр одоо манай сургуулиуд тэгж хайхтгүй юм байлгүй дээ л гэж боддیں۔ Одоо уран зохиолын хичээлээ гэтэл тэгээд тэгснэ ингээд нэг юм бичүүлнэ. Тэр нуус товчаал бичүүлдэг. Тэгээ бичүүлэл очиж шалгуулахаар тэгэл загнаал явуулчихна. Тэгээ би юм бол одоо жамхаг одоо хамгийн шударга дүрмөр байсан зөвсөлттэй хүн байсан гээл ч загнаалчихна. Юу яриад байгаа юм чаа гэдэг. Тэгэхээр ингээд энэ болохонд ингээд их мохдог. Тийм тэгээд ер нь ингээд багшийнхаа санд болсон одоо багштай ингээд их мохдог, ихтгэл мохдог. Тэгээд ихэ нэг багшийн санд орсон намд их жоохон дургу уншихгүй энэ мөг унсан ч яла гэсэн бодолтой болдог. Тэгээд өөр номнууд уншиж эхэлдэг. Тэр нь тэгээд нэг хуучны зузаан номнууд л байдаг байсан. Тэгээ одоо отоход бас тэр үед унших аргагүй номнууд байсан байна. Тэгээд зааж 5 дугаар ангины удаа гэр бүл манд оронд руу нүгдэг. Тэгээд дүүр төр хойлохны амьддаг байсан үед бас хийх юм байхгүй. Тэгээд онд чинь найзууд бас байхгүй. Шинэ очсон. Тэгээд намын санд нүдрийг бардаг байсан. Тэгээд тэр үед нэг суус урсан. Дадал ном шиг дадал гэж тэрийг хэлэхгүй. Суус урсан дадалтай болсон. Тэгээд ингээд тэр үед чинь одоо Монголын 660 маань жив бүр 2-3 маань уншижсэн да. Тэгээ тэрнээс гадна нэг амар санаа зан одор гэдэг нэг 660 төгрөж аваад уншиждаг. Тэгээл манан бодон гэдэг ч юм уу, тунгалаг тамир гэдэг ч юм ингээд 660 барьж аваад уншиждаг. Одоо отоход тэгээд тэр нэг дүрийн ингээд өөрийнхөө хэр болоод байсан ч юм хадаа ингээд бодохоор бас айлах зүгээр цайны хөцөхгүй уншдаг. Тэгээд тэр маань зүгээр цайны хөцөхгүй уншдаг байсан зүйл маань намайг ингээд дадалтай болгоод тэгээд би ингээд хүмүүсийн ингээд удаага залхдаг ажлуудыг залхахгүй хийж сурсан гэх юм уу. Тэгээд нэг тийм дадалтай болсон. Нам уншихын тухайд бол бас нэг өөрийнхоороо уншдаг. Тэгээ одоо сүүлийн үед өмнө нь бол ингээд нэг номыг эхлүүлж байгаа 2-3 ном ингээд зэрэг унших гэж боддог болсон. Одоо л зүгээр нэг унсан намаа л одоо ингээд уншихад хэцүү болоод ингээд хайчаад өөр ном уншихгүйгээр тэр номтой ойрлцоо одоо намаа утгатай ойрлцоо кино ч юм уу дуу муу сонсчаад тэгээл 2 өдрийн дараа дахиж тэр номоо барьж авдаг. Тийм нэг зэвшилтэй болсон л да. Тэгээ нэг номонд ингээд бүх юм ингээд зориулаад уншдаг боллоо. Өмнө нь болохоор ингээд нэг номыг барьж авчаад тэгээ уншаад хэцүү болоод ирэнгүүтээ өөр ном барьж аваад идэг байсан. Гэтэл яагаад идэг вэ байсан бэ гэж зүгээр нэг хэдэн хүмүүсийн өгнөөс болоод энэ хүн ингэж уншдаг би ингээд уншиж ил гэсэн бодолтой болоод тэгээ тэр дадал маань ингээд номдоо ингээд хүн ингээд ороход саад болдог байсан. Өөр номнууд ингээд саад болдог болсон байна. Өөр намын үйл явдал, өөр намын тэр нэг хувь хүний эмоцууд нь одоо л ингээд яг ингээд нэг намтай бариад л хэцүү болох юм бол түр хойшин тавьчаал. Тэгээл дахиж барьж авдаг ч юм уу маргааш нь. Тэгээ нэг намаа ингээд гүйцэд өөрөөсөө гаргаад гэдэг болцсон. Энэ нь илүү одоо нэг уншин одоо өөрийнхөө хувьд бол уншин шиг уншиж чадчихна гэж бодоод байгаа юм л да. Тийм нэг бас дадалтай бас энэ гэхдээ зүг буруу мэдхгүй тэгээ ингээд явн явсаар одоо хамгийн гайгүй юм загварны мандаа гэж тонч хөтөлсөн манаас тийм тэгээд би ч бас өмнө ингээд одоо нам болгоны хөдөлж авчих гэдэг үздэг байсан. Тэгээ бүр агнистийн гэрээ гэдэг цурал бүр донцсон биш нэг байж аваад зар хөдөлж амтах болол. Одоо тод шоолмор байгаа байхгүй өөрийгөө. Тэгэхээр одоо сүүлд нам халтж авсан түүхнэр ер нь ховор байна. Шаардлагатай үед авал авна. Тэр нь бол авахгүй. Тэгээд найзууд байвал аваад авч чинь найзууд байхгүй байх юм бол авдаг болсон. Номын сангаас бол шинэ номууд ер нь байхгүй шүү дээ. Тийм болохоор тийм номын сангаас олсон намаа боддог. Номын сангаас олчдаг шиг тийм үү. Одоо л нам халтж авах нэг чухал биш юм байна гэдэг ч юм уу. Тэгээд зүгээр намын сангаас ч юм уу авч уншичаад буцаагаад өгснөө хандраа дахиж уншмаар санагдсан намаа бол энэ нэг намын юу фейсбүүкээр ингээ хайж аваад хямдхан байгааг нь л аваад уншдаг. Тийм их юм ихтэй болчиход байгаа. Миний дадал бол нэг иймэрхүү унших дадалтай. Тэгээд олон арга гэдэг мэлэлт ингээ дэг нь авч уншдаг, ихэлж уншдаг гэдэг юм уу. Миний хувьд бол тийм байхгүй тэгэл сайхан удаан уншин дөө. Тэгээ мэдхгүй гарч ирэх юм бол хайна. Тэгээ нэг эргэлцсэн зүйл байх юм бол гад англиар нь PDF-ээр нь олж аваад тэр хэсэгт нь очиж байгаа л өөрөө орчуулах гэж үзээл гэдэг ч юм уу. Жохон удаан уншдаг тийм нэг тип тал руу орчоод байгаа. Тэгээд орчуулга нам унших юм бол кинонд байх юм бол уншсан дараа киног нь олж үзэх гэж үздэг ч юм уу. Нэг тийм зүйлүүд их тэгэхээр одоо бол нэг сард үсрээл нэг 3 намал уруусаа гаргаж байгаа шиг байна. Өмнө нь бол өдөрт одоо нэг ном жижигхэн 150 уусан ном чинь өдөрт нь дуусгах гэж үзээл. Одоо сард одоо 10 ном унших машин гэж одоо болсон чинь зүгээр л энэ бол солиор юм байна гэж боддог болцтой. Гэтэ одоо миний л хувьд шүү. Өмнө нь бол тийм байсан. Тэгэхээр одоо тэгж уншиж байгаа хүмүүс үүсэхгүй. Тэгж уншиж өөрийнхөө замыг зааж олох ёстой юм шиг байна л да. Тэгээд ном унших. Тэг бол юм нэг энэ ганцаараа уншиж байгаа номын илүү байгаад хөвгөлтэй. Тэгээд ганцаараа ингээд ном уншаад байхаа чинь тэгтэлгүй бас нэг өөрийнхөө л нэг одоо за юм байна даа гэсэн нэг төсөөлөл юм уу нэг ойлголт авчаад байдаг байсан байгаа даа байхгүй юу. Тэг чинь миний л төсөөлөл, миний л хаасан үнцэг, миний л тэр нэг тусаглал хаж байгаа болохоос биш. Нэг яг энэ зохиолны үйлх гээд байгаа яаж харах харвал зүгээр энэ бусдад мэдсэн хүмүүс юм байд юм уу байд юм бол энэ номыг юм намын адын дүрийг хэрхэн хадж байгаа тэгээд их гэсэн бас асуултууд тавигдаад ч юм уу юм тэгээд нэг юу гэх нэг одоо нэг Улаанбаатар хотын бас нэг тийм номыг хөлбөр дээр алчих нэг атсан түүх бас байгаа юм л да. Юм бол нэг ганцаараа гасаа халиад одоо нэг бос хүмүүс бас энэ намайг уншчаад надтай тойсон хүмүүс явж юу гэж боддгийг гэсэн юм нэг гэж хараад тэрнхээ чинь ах юу юм дээ. За юм бол Монбок гэдэг клуб дээр ах юм бол. За Монбокос өмнө бол нам бол ертөнцийг харах гэж цоох гэдэг нэг ном солилцож уншдаг. Номын клуб дээр юм бол очижсэн байна. За тэнд хэсэг явж байгаад сүүлд нь болохоор нэг Монбок гэдэг клубын тухай мэдээд Монбок төсөгийг явсан. За тэгж байгаа. За намтай өгдөө гэдэг клуб би мэдж байгаа. Тэнд бас хэсэг юм яваад. За тэгээ бас хажуугаар нь UB Book гэдэг бас нэг клуб бас байгуулагдаад бас тэнд явдаг ч юм уу. Явдаг басна сүүлдээ нэг нам унших зуршил маань тийм нэг бус хамт уншсан хүмүүстэй одоо үз бодо хуваалцдаг болсон. Тэ ном тэгэхээр нэг юу вэ гэхээр нэг юу гэхээр нэг надтай адилхаад энэ номыг уншсан хүмүүс чинь одоо энэ дээр нь илүү тийм нэг ач холбогдол өгсөн юм байна. Энэ өнцгөөс наач энэ ингэж тайлбарлаж байна. Тэгээд тэр нөгөө тухай хувь хүмүүсийн мэргэжлийн онцлог тэгээд өссөн ахуй очин тэгээд нөгөө хүүс хүмүүс насны ялгаанаас хамаад нөгөө их олон өнцгөөс хааж тэр номыг нэг бүтнээр нэг тийм нэг харах гол боломжийг олгодог юм байл л дээ. Ном ойлгох тухай гэх юм уу нэг олоодаа нэг ном уншсан ном нэг хоорондоо ингээ нэг ярилцсан тухайд бол сүүлдээ нэг тийм л зуршилтай болчиход байна. Ном унших тал дээр бол энэ номын клубд нөгөө ном унших сонголтоо хэлбэрчилж өгч гэнэ гэж би хаяа хардсан шүү дээ. Аа. Одоо бас хамтаа юм болоо энэний уншиж байгаа намын эдрийн сонгосон намыг уншиж үзэхээр юм болоо гэж бас хаяа бодогддөг шүү. Тэр талаар хүмүүс илүү тгий сонголттой байвал хайтаах нь. Хүмүүс надад хой хүмүүсийн асуудал та ер нь бол хүмүүсийн асуудал. Тийм. Миний хувьд бол нэг бас нэг тийм баримжтай. Гэтэ хэвч нэг уншсан ам байдаг болохоор гэдэг байж магадгүй л дээ. Тэгэхээр энэс болох юм бол одоо нам уншаад хөвдөө уншиж болно шүү дээ. Тэгээд зарим хүмүүс ингээд номын клуб дээр одоо уншаагүй байсан ч гэсэн очиод уншсан юм шиг сэтгэл аваад гацдаг, уншсан юм шиг болоод гацдаг гэх. Зарим хүмүүс тийм байдаг. Гэтэл зарим хүмүүс нь өөрөө уншсан баха заавал бусдтай ингэж ярилцах хэрэг юм байна уу? Бас ингээд ажил төр мөрлөө ингээд хаяад явах хэрэг байна уу гэдэг юм уу тийм. Тэний онцгой гэртээ сайхан амарч ирсэн дээр мэр гэсэн бодолтой хүмүүс байдаг байхгүй юу? Танилуд донд зарим хүмүүс бэсэлэг болоод хүмүүс уншаад байгаа номыг хэлж байгаа газар очиод сонсоо суучаал ерөнхийдөө л тийм ингээд сонсчод аа ийм ном гэдэг юм байна. Би очиод тэгээд мэдсэн гэж бас ярьдаг хүмүүс ч байдаг. Тэгэхээр энэ ингэж нэг хүмүүс ном уншаад уншсан хүмүүс ингээд коммуниц хийх юм үнэхээр хэрэгтэй юу? Хэрэгтэй гэж бодож байвал яг ардлаараа ямар ч зүйл хэрэгтэй гэж харж байна вэ? Чи хэрэгтэй байлгүй яах вэ? Энд чинь нэг зөвхөн одоо юу гэх юм одоо нэг тийм нэг тэгшүнцэг төсөөд одоо жишээ авъя л да. Тэгшүнцэг төсөө болгоны тухайн намын нэг агуулгач ч юм уу тийм нэг агуулгал гэдэг юм ихэд ингээд төсөлч юм уу тэр нэг тэгшүнцэгч мэдээж 8 тал байгаа шүү дээ. Тийм 8 6 талтай шүү. Тэгээ 6 талтай. Тэгэхээр би бол зөвхөн нөгөө нэг талыг нь одоо талаас нь хаачаад байтал бусад таван талаас нь харах боломжийг нөгөө бусдөө уншсан хүмүүс бас надад ингээ олгодог. Учираас эн чинь нөгөө юу гэх юм нөгөө хамтдаа ингээ тэр нөгөө ойлголтыг ч юм уу нэг юм нэг тэр нэг код бүсийг одоо тэр шүнцэг бүсийг бүтээж байгаа гэж би бас хаад байгаа байхгүй. Энэ нь бол хамтдаа ингээ нэг уншсан намаа ингээ ярилцах бол тэгэхээр эн чинь нэг нэмийг нэг бүтээн нэг харах боломж олгож байгаа гэдгээр даваа талтай. Хоёрдугаар юу хэмдэ нэг энэ нэг одоо ном уншихад тийм нэг ном уншаадаг одоо нэг юу хэмдэ тийм нэг алкохол хэрэгсэн юм шиг тийм нэг шатах. За хот юм уу гэсэн юм шиг ходох. Тийм тохиолдлууд байна л да. Тийм цаг уютчс байна. А гэтэл тухайн уншигчийн зүгээс би одоо нэг за тийм ном уншаад тэгээд нэг сэтгэл санаа юм хачин сонин болцлоо гэдгийг ойлгохгүй яваад байх юм бас байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг нь бас ингэ тайлах тусалдаг гэх юм уу да. Тэгэхгүй бол тэгээд нөгөө намдах ертөнцтэй ингээ оцсон тэнээсээ гарч чадахгүй ингээ шартаад заваад тэгээд тэр нь ингээ бодит амьдралтай холилдоод юу боддtiin юу бодд биш ингээ бодит амьдралын гол шийдвэрлэх юмнууд нь ингээ нөлөөлөөд ингээ тийм нэг ховстолцсон юм шиг болчдөг. Тэгээд тэр ховсоосоо гарах юм бол тэгээд ямар одоо тэнийг байсан бэ гэдгээ нэг харддаг ч юм уу би ямар вакуум болсон байсан бэ тэр юунаас болсон гэдгийг мэдэхгүй. Тэр нь бас унсан намаас нь бас болох тохиолдол байна л да. Тэгэхээр энэ хоёрыг зөвхөн дуудах гэх ингээд нэг хамтаараа унсан намаа ингэж нэг ялцах ямар ашиг төвтэй юм бэ гэдгийг бас нэг хааж болохоо. Гэхдээ нөгөө хамтаараа ялцах чинь бас нөгөө мэдээ нөгөө хамтаараа ялцах тийм нэг дүрм тань нэг бас нэг жоохон эдгийн юм бол байгаа л та. Тэгэхгүй бол бас их хэцүү нэг олон. Тэ би үл ингэж л хаач да. Ийм даваа талт хэрэгтэй байдаг гэж. Одоо тэгээ яг хөгжлөд ярих юм бол юу байна? Нэг утга зохиол судлаач нөгөө Пүнхүүгийн Батхыг ах бас нэг бид нэг хэлжсэн да. Ер нь бол нөгөө насандаа бахраагүй ном унших юм бол дэлбэлж байгаа цэцэг дэлгэж байгаа оюу хаан чинь хомигдох аюултай. Тэгээд амьдралын тэр нөгөө сайн сайхан гоо зүг ерөнхийдөө нэг таашаах бас амтлах гол болно шүү гэсэн нэг тийм нэг сануулсан маягтай нэг үгийг нэг одоо нөгөө тойр утгаар нэг тийм нэг хэлжсэн. Тэгээд сүүлийн үед ч энэ бас ерөнхийдөө бас нэг тийм нэг артай дүү юм байна гэдэг юм бол бас тийм нэг боддог болчиход байгаа. За очны юу хэмээвээс түүнч Амараас хэлжсэн. Тэгээд ерөнхийдөө бол тухайн үеийн насны онцлогоос ч юм уу эсвэл нөгөө хамаа сайн намыг ингээд уйссан. Гэтэл тэгээд тухайн үедээ хүлээж авах боломжгүйгээс шалтгаалаад муу ном ч юм уу ингээд хайчих тохиолдол байна гэдэг. Эсвэл магадгүй яг муу ч гэж хайшаа нэг тийм нэг ном уншаад бас нэг сангивч гэсэн үе байна л да. За гэтэл одоо энэ чинь юу вэ гэхээр яг хүүхдүүдийн тухайд одоо түрүүн бас амар дуулсан шүү дээ. Ер нь 14-өөс 21 за 20 баг 5 нас гэж хэлсэн тий. 14-өөс 25 20 насныхан за тийм ер нь бол ингээд ер нь 25 болтой. За 20 байсан ч ялгаагүй. 20 насныхаа ер нь тийм нэг насныхаа ангилд ч юм уу нэг таахгүй намууд уншаад тэгээд нэг асуудал даваад байх шиг байна л гэсэн нэг тийм нэг ажиглалтаа нэг цус дуудаа тэгээд нөгөө сэдэв маань өөр болоо явцсан. Тэгэхээр юу вэ гэхээр одоо ер нь бол нөгөө юу гэх юм 14-өөс за 20 нас зарим судлаачдын хэлж байгаагаар бол баг 25 нас 26 78 нас гэж байгаа юм. Энэ үед ерөөхдөө нөгөө тийм насан туршихал үе шатал гэдэг байгаа юм л да. Насан турш онц хоолын ангилалтай болсон төлөвчдийн намаа гэдэг бас байдаг гэсэн тэргүүрэн бол ялчгүй энэ үед яг тийм төлөвийн намаа уншиж уг нөгөө насан турш буюу уг төлөвшч авах ёстой байтал яг одоо монгол хэл дээр гэх юм одоо монголын зохиолчдын бичсэн тийм нэг насан турш тухай буюу төлөвчдийн намаа юм нь бол байдгүй тэргийн ч юм ерөнхий болсон сургуулиуд байдгүй юм чи тийм зохиолч уншдаггүй юм байлээ л дээ бид ч юм уншиж байгаагүй юм тэгэл ястай л нэг шууд нэг том мөр зохиолууд ийг даяад авдаг учраас тэгэл тэр том зохиолт чинь зохиолч ер нь нөгөө зүүлэх юм уу далаа шиг нуур шиг ер нь тэгэл живчж байгаа л та. Тэгэл ер нь бол тэгэл ходдоол тэгэл шахтаал тэгэл одоо очивын хэлгээ бол одоо имаа гэх юм уу явж өгөөд байгаа юм л та. Тэгэхээр чи энэ үед нь бол магадгүй бодлоготойгоо яг тийм нэг төлөвшлийн тийм уран зохиолын номуудыг ер нь голчлон уншаад тэгээ бас нэг чиглүүлэгчтэйгээр зөв хэлэлцүүлэг зохион байгуулах юм бол одоо энэ нөгөө хүүхдүүд болон өсвөн үеийнхэнд бас их туслах цаг хугацааг нь хэмнэх тийм боломж бас байгаа юм л да. Яагаад гэвэл одоо юу гэх юм одоо бидний тухайд бол ээж авч мэдгүй, багш наач мэдгүй байсан учраас тэгэл туулаад гаад ирсэн. Та аз авч яг амиа холчаагүй явж ийн л да. Ер нь бол ер гүн живсэн бол амиа холч мэдхээр ер нь бол энэ хамаагүй уран зохиолын ном унших юм бол тэгээ насныхаа ингээл таахгүй. Их аюултай. Гэтэл одоо юу гэх юм одоо би бол одоо ээж аавын зүгээр харах юм бол за бага ахт бол бүр бага ахт гэж хэлэх гээд байна л да. Зөвхөн нэг Sega-ны уналтын үе байгаад нэг компьютер олж ирсэн үед нөгөө за компьютер дээр ажиллах сайн гэдэг хүүхдүүдтэй мөнгө өгдөг байгаа байхгүй юу? Энэ бол тухайн үед тэр нөгөө нэг тандик тэр нөгөө үеийнхэнд бол нийтлэг ээж аваад нэг мөнгө өгч би интернет олж ингээ компьютер дээр ажиллаа гэдэг хүүхдүүдэнд дахимдуулаад тоглоом тоглоод компьютер донтоод явчдаг тэрийг нь мэдэхгүй тэгээл за компьютерээ алд сууж байгаа мэн сайн байна гэд явдагтай нэгэн адил намыг тэгээд байгаа байхгүй намд байж юу намд уншиж юу муу сайныг нь ялахгүй тэгэл за нам бодож авдаг гэж ч юм уу эсвэл өөрсдөө ингээд нам авцаад өгчдөг. Гэтэл тэр нам чинь одоо цаана маш их хаттай бас аюултай байна л да. Нүдэн таагдахгүй тийм нэг сэтгэл санаа зүрх сэтгэлийг савлуурдаг, болонготоолдог. Тэгээд тэр нөгөө огцом үйлдэлүүд хийлгүүлдэг. Башингийн аваад агуулад нисгэж мэдхээр тийм аюултай зохиолууд бас байна. Нэрийг нь дуудаад одоо төвөгдөө одоо. Ер нь бол тийм ерхэд нь хэлэх юм бол байна. Тэгэхээр ер нь бол тийм нэг 15-аас баг 25 насныханд бол тийм нэг төлөвшсөн романыг л айлдах яг тийм олонний өс цөөнийг уншуулад тэгээд нэг хилцүүлгүй зохион байгуулах их чухал санагдаад байна. Тэгээд түүнээс гадна бас эцэгхийн зүгээс бол бас юу гэх юм зөвхөн одоо ном оддож ав гэж мөнгө өгөх нэг гой өрөө бэлдэж өгөх намын сан байгуулж өхөөс гадна тэр нөгөө баг хүүхдтэй адилхан номыг нь уншаад тийм нэг ялцах тэр их өрөөгөөч тийм болоо гэж сүүл үүдээ бас бодоод байна л та. Одоо бодлоо өөрөө хүүхдтэй болоод одоо нэг тэгдэл байх та. Тэгэхээр ч надаа нөгөө тий нам уншиж байгаа хүн, намын хүн, сайн хүн, нам уншвал тэгээд гоё ёс зүйтэй болдог. Намд уншвал тэгээ болчин доо. Тэгээд одоо энэ хэд тэгээд намд байж зурга авахлах юм бол их сайн мундаг гэдэг үл их өрөөсгөл шүү гэдгийг бас одоо нэгэд ам хасныхаа дээр хэлчихээстэй. Нам унших нас гэдэг ялцгүй. Тэр нэг нас тэгээд нэг амьдралын туршлага бол ялцгүй нэг бат хоёр ахын нэг бидний битээр байсан да. Аа. Хилжсэн хөхтэй яг агаар нэг юм бэ гэдэг. Аа одоо бодоход Достоевскийг их залуудаа уншсан байна. Их багтаа уншсан байна. Аа. Тинээс бол би нэг бүр ингээ хүмүүсний хадрын ядар гэж хэлүүлдэг. Одоо үргэлж зарим хүн тэгээд оо энэ нэг замтай хадрын ядар амт ингээ гэдэл нэг замтай байж биш хийг авах гэдэгтэйж биш зүгээр Эм чи ийм байх ёстой биз дээ. Яг ангийн байгаа даа юм бэ гэж хэлчихээр л одоо нөгөө том хүний их дорлоо их замтай хийвээрээ буцаа гэсэн нэртэй болчиход байгаа юм л да. Тэгвэл нэрийг нь хэлээд яах вэ? Тэмээх оноод байна. Магадгүй тэр нэг цаг үеийнхаа тэр нөгөө зах зээлээсээ хамаарат тэр нөгөө хамгийн их болгож байгаа номнуудаас хамаарат тэр хүүхдүүдний сонирхлоос хамаарат тэгээд чи нэг төлөвчлийн биш илүү их тэр нэг хүүхдүүдийг хямлд оруулах тийм номнуудыг ингээд орчуулж гаргаад байгаа багталтаа. Тэгэхээр яг нь ном чинь нөгөө бизнес гэдэг талаас нь харахгүй бол энэ чинь ариун цагаан юм бас биш. Ном бол тэр нэг бизнес нь бас бохир гэдэг бас мэдэх хэрэгтэй л байх л та хүмүүс. Яалтчгүй нэг тийм нэг өөрийнхөө гүнлэхгүй хүний гүнгаар гүнлээд хүний өмнөөс баярлаад хүний баяраа баярлаад одоо хүний эмоцоор эмослаад байгаа чанууд зөндөл байна. Би бас яалт чи өөрөө ч бас тийм байсан. Бас таараад байгаа. Тэгэхээр тэгээд тэрний дараа ингээд бод гэсэн дээр бууцсан чинь би ч өөр хүн. Тэгээд тэгээд л нэг хэсэг тийм амьдралаар амьдсан ч гэдэм үү те. Яг өөрийнхөө ингээд бод гэсэн дээр бууцсан учраас ингээд байж зах шиг байна. Бууж чадахгүй ингээд явсаар агаад тэгээд ингээд бод гэсэн дээр амтал дээр буугаад ирсэн чинь өөр хүн тэгээ тэр нь ингээд зөрчилдөөд тэгээ ингээд бод амтралтаа ингээд одоо ингээд буцаж орж чадахгүй тэр цохиолын төрөөр амдирсаар байгаа тэгээд ингээд өнгөрцөн ч юм уу тиймгүй цохиол байдаг юм болов. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар одоо муу юм болтгоо юмаа гэхэд одоо муу зүгээр ингээд дэлгэд орцсон тиймгүй тохиолдод байгаа юм болов гэх юм л та. Тэгэхээр энэ дээр ялч ингээд нөгөө тэнэг хүмүүс ярилцах, ойлголцох, эргэцүүлж бодох тэр нэг зүйл чухал байна. Тэгэхгүй дан ганц ингээд өөрөөрөө ингээд явхаар яг өөрийнхөө тэр нэг ертөнцтэй амьдсаар агаад тэрнээсээ гарч чадахгүй ингээд явчаад буруу тийшээ дэлхийчээд байгаа юм болов, хэлбэж байгаа юм болов гэж би өгдөө. Аппатаа. За харамчлалтай бахад ямар ном уншлаа та? Одоо яг сандаг шүү. Бүр нэг хэцүү болцсон. Тэр нэг юм байдгий шүү. Харамчлалтай шүү дээ. Одоо тат ингээд өөрийгөө шоолоод байгаа юм л та. Сайхан бушудаа гэд номыг уншсан. Номтог клубээр хилцээд би уншсан. Тэрийг уншаад би нэг одоо 7 дугаар ангитай ч юм уу 8 дугаар ангитай уншихгүй яаваа гэж бодож байгаа юм л та. Яагаад тэгж бодсон юм гэж нэг ганцхан жишээн дээр тэгж боддог л та. Тэр нэг шогны нуудын үедтэй байсан үед нь хоёр газрын захирагч хоорондоо дайгээд тэр нэг жишээ байдаг даа биш. Тэгээд нэг болсон одоо нэг овг аймгийн гэх юм уу? Овг аймгийн давсгүй болсон чинь нөгөө дайж байгаа овг аймгийн хүн давс өгдөг. Тэгсэн чинь тэр нөгөө давс авсан овг аймгийн захирагч нь болохоор би чиний ингээд дайсан чинь байдал те 10 хэдэн жил ингээд туйл ингээд байлцсан байдал. Одоо намайг ингээд ялах боломжтой сайхан цаг уу ирчээд тахад ягаад надад ингээд давс өгөөд байгаа юм бэ гэж чинь би чамтай давсаар байлтаагүй гээд энэ дээр бол ингээд маш том ингээд морол ирдэг ёсцоо байгаа юм л да. Бид л магадгүй энийг би 7-8 дөрөнгөд уншсан байсан бол жамуухыг би зөв хүн гэдэг дээр илүү баттай болох байсан байхгүй юу? Яа тэгэхээр жамуух нэг Чингис тусалдаг та. Нөгөө Даян нэг худлаа хэлээд тэгээ нэг Даян хаан Чингисээс айгаад ингээд цухтдаг. Гэтэл нөгөө зураг үнэнгийн нэгдсэн байсан бол чигшиг болоод авах боломжтой байтал те. Замх би Чингистэй хийж байгаа Чингис битээр байлдж байгаа болохоос биш. Одоо Чингис хин хоёр байлдж байгаа асуудал тустай асуудал гэсэн байртай хандж байгаа. Миний хувьд ингээд тэр үедээ тэр санагдсан мөртлөө тэгээд нэг багшийн үгнээс болоод юм уу те. Ингээд ноцсон байтал ингээд одоо ингээд бушаад уншаа. Тэрний жишгэн ингээд нэг хэсэг хооч өрхгүй хэсэг ингээд буцаагаад ингээд намаа ингээд би зүг бодсон байна гэсэн байдалтай хувирж байгаа. Тэгээд нэг багтаа унших номнуудыг арай хожуу уншаад байгаа юм болоо. Тэгэл хожуу унших бас номнуудаа тий арай эрт уншаад байна уу гэдэг юм уу. Гэсэн бодол айгүй ингээд төржин л та. Тэгээд би одоо анхлан 50 Монгол улсад төрсэн хүн байсан байдлаа тэр дайм байлдаа цаг үед байсан хүний номыг уншихнаас зөв ч юм уу. Тэр дайм байлдаа нэг хүн цаг үеийг ойлгооч үгүй ч юу тий. Гэдэг ч юм уу. Тэр хөдөлгөөлөлт их байдаг. Тэр ном хичлээ бол сайн ч гэдэг юм. Тэр намайг ном байшаа сухарлаа энэ ухаантай. Гэтэл би чинь бас ухаантай юм уу үгүй юу гэдэг бас сонин шүү дээ. Тэгэхээр энэ миний хувийн нэг бодол хэвэл та нэг бол амар ном уншуулаад за ажилчин бит чинь гэдэг шүү дээ. Тинээс болоод ном уншчил байвал гэдэг үг нөгөө юм нэг чухал болсон юм шиг тий. Ном уншаад ойлгож гин үү гэдэг чинь их сонин байдал тий. Ойлгох үгүй нэг уншчил байвал гэдэг маань өөрөө энэ нэг зүйл маань ингээд бид ингээд надад тухамсарт ингээд хадгалаастай. Тэгэхээр одоо амар ном уншчил байвал одоо сайн болдог шиг одоо хүүхдүүд ном уншчил байвал сайн гэдэг бол өрөөсгөл баг. Нэг бодлын ингээд нэг төв бичгтэй ном, гэрэл бичгтэй ном болоод тавьчихсан. Тэгээ төв хэсэг мэдгүй ингээд сонсдогтой адилхан. Тэгээд гэрэл хэсэг мэдээд уншиж байгаа мөртлөө яг ингээд нэг ойлгож байгаа юм гээд зүгээр л ингээд нэг хараад байна уу да гэсэн бас бодолтой эсвэл ингээд болцсон учраас болж өгөх хүмүүс ингээд ярилцдаг байгаасаа гэсэн зүйл дээр хил өмчлөлтэй болдог болсон. Ярилцдаг, ойлголцдог. Ядаж одоо олон хүн ирээд яхан хэцүү юм бол тэр нэг амьдчхан найзуудтайгаа ингээд нам тохиолж уншаад ярилцдаг ч юм уу тий. Тэгэхгүй бол нам гэдэг чинь бас тийм ариун юм бас биш шүү. Ном бохор тэр нэг бохор зүйлээ арилгахын тулд ганцаараа хүч мөхөстнө гэсэн бодолтой болчиход байгаа. Тэгээд ном уншихын ач холбогдлын талаар хуулиар цухас ингээ яриа төвчж байгаа юм байна. Одоо ярианы ингээ эндээс харахад тийм болохоор илүү ном уншихын ач холбогдлын талаар энэ дээр ингээ тусгайлан дэлгэрүүлж яриад одоо өндөрлөлт тийшээ хандъя гэж өөрийнхөө зүгээс бодож байна. Тэгэхээр чиний ном уншихын яг ач холбогдол нь үнэхээр ач холбогдлын хандлаар өөрийнхөө бодлыг хэлвэл тэмээ мэдээж ном бол нэг хүн төлөвтний бүтээсэн өв тэг хүн төлөвтний төвчин мэдээж тэгэхээр нэг сайн ч байгаа муу ч байгаа тэр номонд бас тэр сайн муу бүх юм нь бас байгаад байгаа байхгүй юу. Тэг ном унших бол тэр ном нь бол өөрөө бол ер нь бол тэр ач холбогдолтой л даа. Тэр ном бол зөвхөн байж л байгаа ягаач сайн муу нь бүгд л ингээд дотор нь холилдсон. Ер нь бол хоттой мөөгүүд байгальтай байж л байгаа бас. Хүн л өөрөө очиж аваад амандаа хийгээл эсвэл идэл өөрийгөө хадуулаад чад байгаа болохоос биш. Тийм. Тэгэхээр ном бол тэгээд зүгээр байж л байгаа. Харин хүн л харин жихэн нэг нэг тийм номтой хайцах тийм нэг одоо болсол гэх юм уу мэдлэг тийм нэг арга байл тийм нэг дадал зуршилтай харин болох хэрэгтэй. За тэрний тэгж чадахгүй тохиолдолд бол тэр ном бол тийм нэг ач холбогдолтой биш л дээ. Тийм нэг номтой хайцах чалгуу тохиолдолд ном бол зүгээр л эргээд одоо хол гэсэн үг. Тий. Тавчод тийм байна да одоо юм бол тий. Тэ яг би палабартын үгэндх тогттой л та юм бол баавад та зохиолч байгаа юм ихэд уншигчд юм мэдж байгаа. Ер нь бол намыг яах гэж унших хэрэгтэй гэвэл зөвхөн амьдрахын тулд уншихэд байгаа. Палабарт л. Тэгээ би бол бас тэрнтэй санал тий. Тэгээ ном ямар ч төрлийн ном уншсан бай. Одоо өөрөө чинь амьдрал өөрчлөн ямар нэгэн байдлаар сайнаач муугаач хэрэг болчлоо тэгээд амьдрах чинь хэрэг болчод байх юм бол тэр үл тэгэл нам уншсны ч ач тус. За тэгээд намтай хайцах мэдээж нөгөө тийм дадлага туршлага юм байхгүй тохиолдолд бол тэгэл хаалтандаа. Миний хувьд бол тийм тоо гэлзээ боди. Миний хувьд бол намайг одоо уншсан шиг унших хэрэгтэй л гэж одоо боддог болчиход байна. Одоо унших хэрэгтэй гэж унших юм бол унших ороод юм ээ. Цаг хугацаа мөнгө тий. Тэгж олон юм ингээд өрн тараан хийжсэнээс практик цагийг өөр юм зориулах мэл тэр зүйлдээ илүү мэрхших магадaltaй учраас тэгээд нам надад юу өгдөг вэ гэдгийг бодох юм бол нам маш хааш олбтлыг хөвөнийхэн зүгээс гарахад арай амар юм болов гэж бодлоо. Тэгээд нам надад юу өгсөн бэ гэд бодоход нам надад ирэх мэт л одоо өгөөгүй байна. Албан тушаал өгөөгүй байна. Өндөөсөл тайжл өгөөгүй байна. Тэгэхээр нам бол одоо шийдтэн биш байна гэж хоёрхан зүгээс хэлж болохоор юм л да. Нам бол зүгээр ингээд хэрэгсэл гэж хэлэх юм уу? Одоо гар утас шиг. Одоо гар утас одоо өөрийнхөө хүчин чадалтай тохирсон тий. Тэгээд үүдлийн систем нь ямар байна? Тэрнээ тохирсон. Тийм зүйлийг надад өгөхтэй адилхан нам одоо хуучин дотор нь юу бичигдсэн байна тий. Тэр зүйлээ л надад өгөх учраас тэг номыг бол хэрэгсэл гэж харах хэрэгтэй юм шиг байна. Харин хинний хэрэгслийг би одоо яг сайн ашиглаж чадах нь үгүй гэдэг дээр өөрөө нэг тавьж үзэх хэрэгтэй юм байна л гэж би боддог болчиход байна. Өмнө нь уншдаг байсан юмудаа бодохоор уншаад гараас гарч лээ гэдэг ч юм уу тийм. Уншиж дуусгацсан. Тэгээд нэг хідэн дүрийн нэр нь толгойд байна. Үйл явдлын толгойд байна. Тэгээд бүгд хэлгээд ингээд болцохоор юм байна. Хүн дүнтэй болцохоор юм байна гэж боддог байдал. Тэр дүрийн нэр нь чухал биш юм байна. Дуугуул явдал нь бас чухал биш юм байна. Тэр дүрийн дотор нь юу болсон бэ гэдэг нь чухал юм байна гэсэн бодолтой болцсон. Тэгэхээр одоогийн төвшөнд одоогийн амраа бол болоостой санал нэгдэж байна л да. Тэгээ би бол бас баг амьдрах гэж юм уу тий. Тэгж нам уншдаг болсон гэхээс илүү нам надад тийм хүчийг өгч юм гэж хэлэх нь зүйл даа. Амн нь бол арай өөр бодлоо уншдаг байсан юм шиг санагддаг. Өөрөө голтог болоод байна. Тэгэхээр ном бол асар хүчтэй. Тэр хүч нарийн номноос шалтгаалахгүй надаас шалтгаалж байгаа гэж би боддог болчиход байна. Ном шийдтэн биш. Одоо номны ингээ хатсанасаа ямар нэгэн зүйл гаргаж ирээд тий. Ямар нэгэн зүйл бүтээчихгүй, тохиу шиг ингэ бүтээчихгүй. Би яаж ойлгосон? Би яаж бодсон бэ гэдэг нь надад ингээд нөлөөлж байгаа зүйл учраас би тэр намын хүчтэй өөрийг илүү гэсэн боловсруулах, хаталтад нэг наад захын мэдлэгтэй болох ёстой юм шиг байна. Одоо ямар социализмын ном юм бэ? Социализмын үед одоо яг юу болсон ч гэдэг юм уу тий. Эсвэл одоо Америк иргэний дайны үеийн ном уншлаа гэхэд цэлэн дутагстай уншлаа гэхэд тэр иргэний дайны үеийн тухайн жохон мэдлэгтэй байхгүй бол болохгүй. Мэдлэгтэй байх юм бол ингээд живчихгүй. Ингээд цэвэр өнцгөөс харах боломжтой. болчихсон. Мэдлэггүй болчих юм бол ингээд живээд орчиж магадгүй. Учираас хүмүүсийг одоо ерөнхий мэдлэгийг сайтай байгаасай. Тэгэх юм бол магадгүй номын уншихад илүү төхөн болох байх гэсэн бодолтой болсон. Аа тэгээд ажил бодлоосаа тийм тэгээд болж өгвөл сайн номыг олж уншна гэдэг бол хувь хүн талд хэцүү. Учираас ном уншиж байгаа бол ямар нэгэн клубын гишүүн байвал хятад хамсаг санагддаг болж байгаа. Одоо шинэ уншиж байгаа хүмүүс хэлэх юм бол гэртээ уншаас илүү ямар нэгэн клубт очиод тэгээд клуб гэдэгтээ бодсоо болох хэрэгтэй л тийм. Ямар клуб очих тэр хүний асуудал учраас тэгээд клубт очиод тэр клуб ямар ном уншиж чинь тийм. Тэгээд клуб бол өөрөө онцлог байгаа. Зарим одоо газар баримтд тулгуурсан ном уншдаг бол зарим нь арай зөвшөөрөхөн зөвс ном уншаадж явах шиг зарим төрлөөр уран зохиол тал руугаа ч юм уу те тэгэхээр тэрийг хараад явуул их хайтайхан юм болов тэгвэл намайг юм уу жоохон бахад тийм юм номыг хөөж гэж юм байхгүй тэгээ номын дэлгүүр ороод худалдаж юм асууж гэсэн нөгөө юм хэцүү тэгээд манай уран зохиолын багш би бол багштай бүр хэцүү хацаатай байсан багш өөл хөндлөсөн байж таарсан хэцүүтэй одоо миний итгэлийг мохоод байсан учраас гэх юм уу. Тийм болоо ингээд заах юмгүй байлаа л да. Тэгэхээр тийм нэг клубт байх юм бол илүү зүгээр юм шиг байна. Тэгээд тацагийн сүлд онсон номон дээр хүн төрөл тэнцгүй дээр одоо нөгөө нийгэм гэдгийг бол нөгөө хүн бүлэг хүмүүс гэдэг хэлсэн байдаг шүү дээ. Тийм шиг нэгэн бүлэг хүмүүс тэгээд бүлэг хүмүүс хамтын амьдралд ингээ ойлголцоод айгүй хэцүү. Тэгээд хүний ингэж их хэцүү байдалд оруулна. Бусад хүмүүс өөр хайрыг ашиг хангахын үүднээс тэр хэцүү байдлаас гарцсан номонд байгаа болов. Тэгээд тэр номыг уншаад сэтгэл зүйн хүчтэй болоод бодлон тэгээд нэг амьдрах хүчтэй бас болох юм болоо гэж би боддог болсон. Ингээ хүмүүс яхаа анхандаа ингээд уншиж байгаа тохиолдолд сэтгэл зүйн хүчтэй болохгүй. Сэтгэл зүгээр унаа штэ. Сэтгэл зүгээр унаа. Хямрал дорн тэр дөрвийн талаар ингээ бодно. Тэгээ өөрийгөө шүүн, өөрийгөө шүүх чинь хамгийн хэцүү. Тэгээ өөрийгөө шүүгээд ингээд тэрнээсээ тэгээд өөрийгөө шүүгээд ч юм уу ингээ гараад ирэхээр айгуу том хүчтэй болоод ирдэг. Учраас одоо номос хамгийн том асуудал нь би бол тэрийг л хэлнэ. Чамд хэцүү байж болно. Тэгээд чамаа өөрийгөө шүүгээд бас хэцүү байж болно тий. Би үнэхээр ийм хүн юм уу гэж магадгүй тэр цаг үедээ хэцүү байж гисэн. Тэгээд тэрийг ингээ даваад гараад ирэх юм бол илүү хүчрэх хүн болоод гарч ирэх боломжтой учраас миний номсон хамгийн том асуудал тэр юм болоо. Гэтэ өөртөө тохирсон, өөрийнхөө насан тохирсон, тэг өөрийнхөө тэр нэг амьдралын туршлага тохирсон тий. Тэгээд энэ хин мэдлэгтэй тохирсон ном гоо уншихгүй бол тэгээд тэрнээсээ хитэц ном шиг бол гарч иж чадахгүй шүү дээ. Тийм учраас тэр хямлаас гарч иж чадахгүй учраас өөртөө тохирсон номыг олж уншиж чадсан бол тэр хямлаас гарах бол тийм яг хүн асуудал биш л гэж боддог болчиход байгаа юм л да. Тэгээд тохирсон ном гэхээр одоо нэг залуу өнөө унших за бараг л 10 ном, 100 ном, 99 ном иймэрхүү төрөл бүрийн жагсаалтууд байна. Тэгэхээр тохирох ном нь энд байна уу буюу залуу хүн ч одоо тэгээд бас мэдэхгүй шүү дээ. Энэ нэгэдээс л айгүй сонголт энэ эдгээр нь хачаа. Харсан. Тийм бол зэсэл зэрэг авах ганц зэрэг сонирхол төржил байсан. Тэд нар бол за миний хувьд бол биш ээ гэж хэлнэ. Ягаад зүгээр яг ямар төвөөс хин гэдэг хүн гаргаад тавьсан гэдгийг мэдэхгүй л байна л та. Өөр байгууллагаас ч юм хөөхөн гаргаад тавьсан мэдэхгүй. Тэгээд энэ нь өсөр үеийнхний унших ном ном гэсэн юм тулж байх шиг гэтэл залууны унших ном дээр том номууд байна. Төс төсгийн дөрвөн том арман зогсог тийм. Тостой дайм байх зогсог. Гэтэл яг залуу үнээр уншаад бас надад тохиромжгүй байна л да. Бас одоо 18 дэх юм 20 настай хойд хэлээд даана гэрний нөөж барай ахын бол битэн уншиж гуйя гэж гуймаар санагдаад тийм. Тэгэхээр яг тэр хүмүүст юу ч мэдэхгүй. Миний хувьд бол энэ бол бас төвшөөгөө ч юм уу тийм насан дээр одоо цэцэг шиг насан дээр уншихад хичээсэн оноод л гэж харах гад байна л да. Магадгүй нэг гоц төчмөч үед уншвал бас болно тийм гэж болох юм. Тийм болохоор тэднэрт бол найдалтгүйгээр тэгээд одоо тийм одоо найдалтгүйгээр зүгээр одоо нэг шүүнд бичдэг ганц хоёр хүмүүс Монгол байдаг шүү дээ. Тэдний бол нэг ном санал болгох юм да. Тэгээд хэцүү одоо ном магтааж байгаа юм шиг намайг PR хийх хүмүүс шиг болцсон сүлээд. Тэгээд нэг намын зохиолч, намын шүүмжлэгч гэдэг найзууд учраас болтгуулах л та бас. Батуйг ах бас ингээд юм харин ном санал болгосон бас байдгүй л юм шиг байдэн. Тийм болохоор одоо түүнээс нөгөө зөв номын клуб ямар ном хэлж чинь тэрийг харж байгаа л баг тэгээ сонгочвол баг амар ах уу. Эсвэл нэг хичээлэгт нь очиад тэгээд нэг хүмүүс төрөө суусан байгаа шүү дээ. Хичээлхэн дараа ч юм уу тэгээд нэг асуувал тий. Тэгээд би нэг одоо тийм хүн болох мөрөдөлтэй байгаа ч гэдэг юм уу. Би одоо тэдний настай ямар ном шил зүгээр би энэ ном шилд эргэлзээд байна ч гэдэг юм. Тийм байхдаа асуух юм бол нэг хүн ингээд шууд тулгаж хариулахгүй. Одоо нэг хүн хариулсан бол нөгөөд нь санал солилцоод үгүй эн чинь ийм би ийм асуудалтай очирсан. Магадгүй энэ ном уншсан хамаагүй дээр ч гэдэг юм уу. Магадгүй тэдрээс ингээд зөвлөгөө авчиж болох байх л та. Бас гэж бодож байна. Тэрнээсээ тэдний ном гэдэг бол их хэцүү дээ тэр одоо. Багт юм ашиггүй зүгээр номын санд хадгалаад байж бол бараг шулган бах уу. Тэгвэл бараг гимтэхгүй. Гол гимтэх магадлал бас өндөр. Тийм учраас баг хахад зан үзэргээд номыг уншиж байгаа. Бас нэг гимтэх тал гарсан шүү болох юм байна. Тэн дээр чинь тэгээд тэр нэг яснаас ингээл хүний зураг гаргаж ирээд зурдаг ноод ирэхэд бүтээсдэг ч гэдлээ. Хууны яснаас илүү одоо их багтаа уншсан та. Бүдэг одоо баг санахгүй шахна. Гэхдээ чи одоо нөхрийг бол ингээд догма байдалтай авч тавьчихна шүү дээ. Догма болох чинь магадaltaй ч юм уу. Тэгэхээр ингээд одоо тэр үед их л бохирцсан юм шиг санагдаад байна. Тийм болохоор бол зүгэл тэгжил ингээд номын нэрийг явуул хийсэн дээр ахуу. Тэгвэл одоо одооний онцгой хичээл юм гэдэггүй. Миний үед онцгой хичээл гэж нэг хэцүү юм байдаг байсан. Тэгээд хүнд идэг байсан. Одоо сажсан гэж магадгүй эсвэл бууж муусан гэж магадгүй. Тийм учраас сонголт хийх юм тухайд бол намын клуб бидэн баг амархгүй. Намч бодоо бас нэг хоёр төрлийн хэлбэртэй байгаа юм байна шүү дээ. Захим ном болон одоо цаасан ном гэсэн. Ер нь аль төрлийн номыг нь уншиж чинь энэ талаар байсав чинь юу байна? Өмнө нь бол дандаа цаас ном уншдаг байсан л да. Тэгээд жилийн өмнө нэг Kindle-тэй зохион номшигчтай болсон. Тэгээд болсон мөртлөө тэн дээрээч бас нэг амар ном уншаад байсан ч бас хомроо. Тэгээд зохион ном уншигч надад юу өгсөн бэ гэсэн чинь миний нэг 80,000 төгрөгийг хэмнсэн байна. Гэдэг ч юм уу одоо 8,000 төгрөг худалдаж авах боломжтой номыг би захим уншигчаар ингээ өнгөө уншицсан. Хаталтаа хэмжсэн байна. Захим ном уншигч бол давуу тал олонтой. Одоо нэг жижиг юмд олон ном багтчихж байна. Тэгэхээр олон ном авч явах шаардлагагүй болж байна. Зарим номыг өнгөө авч болж байна. Тэгээд номын илгээх хугацаа ингээд дижитал хэлбэрт оролцож илгэдэг хугацаа байхгүй болчихж байна. Би одоо физик хөллөөр ингээд устгахчгүй л бол. Тэ? Компьютер болоод устгахчгүй л бол. Эсвэл одоо тэр нөгөө цан уншигч эдэлчгүй л бол тэгээд устгахгүй болж байна. А эрүүл мэндийн талаас бас надад сайн байна. Яг тэр Монголын номууд их хүнд шүү дээ. Вирус тэр ойлгохгүй ягаад тийм хүнд идэв. Аа гадны хэвлэлийн компанич нам айгүй хөнгөн гэдэг. Тэгээд бас нам олон жил хатгалаад идэх хүмүүс бас нэг ойлгохгүй. Ягаад тэгэхээр намд насжилт байд тийм билээ. Нэг цаасан насжилт байдаг. Тэгээд олон жил утсан нам бол хүчин нэг одоо өөр гэхээ жоохон мухай л байна. Тэгээд нэг тийм магталтай болдог. Учираас гол дотгоо жихээ ховн бас байгаа юм шүү дээ. Агуулгасаа гадна цаасны насжилт гэж бас байдаг учраас тэгээ нөгөө архи одоо бичиг засны ажил хийдэг хүмүүс чинь нэг тийм нэг цаасны хор гэж ярьдаг. Тийм бас юм байдаг. Тийм учраас ер нь номыг ер нь 30-аас дээшээс татгалах ер нь тийм ээ. За тийм байгаа шүү гэдэг бас бодох хэрэгтэй. Тэгвэл хүмүүс чинь хадгалаад байдаг тийм. Аа тэгээд бас нөгөө ямар нэгэн бохир дамжуулах хэрэгсэл болох боломжтой ном. Одоо шууд утгаараа бас ярил шударгаар ярих юм гэх юм уу? Тэгмээс бас номыг юм олон жил хадгалах тийм ээ. Аа олон жил хадгалах боломжгүй болоод одоо ном байнга биш нэр хэвлэгдэж байгаа гэдэг бас ойлгох хэрэгтэй. Аа. Тийм даваа тал байна. Аа захин ном уншиж бас нэг сул тал гэдэг юм бас байж болох сул тал нь гэх юм бол цаас номн дээр ингээд тэмдэглээ ингээд хийгээд ингээд явж болно. Аа захин номн дээр ингээд тэмдэглээ хийж болдог гэсэн тэр нэг айгу төвхтэй ажиллагаатай байдаг юм билээ. Шууд ингээд үзэг байл бичгээд айгу хэцүү. Аа тэгээд хүний одоо тэр нэг бодит зүйлээс нь таашаал авдаг. Тэр нэг зүйл захин номыг ингээд уншиж байгаа баг байт юм шиг байна. Аа хүмүүс ингэдэлтэй нэг номын өмнөр гоё байдаг ч гэдэм үү те. Цаасыг хөдлөв чимээ нь гоё байдаг гэж алын юм байдаг л та. Аа номын өмнөр гэж яхав цаасны шүнэр байгаа шүү дээ. Тэгэхээр тэр нэг ном нэг цаас ном ингэ барихаар ингэ бодит мэдрэмжийг авч чадж байгаа. Цаас хүмүүс цаас номыг ихэд үзэж байна л та. Аа гэтэл одоо эрдэм шинжилгээний ажлын хүмүүс гэдэг юм уу? Тийм хүмүүс болохоор захин номыг илүү үзээд байгаа юм билээ. Сонирхогч биш хүмүүс нь мэдлэмсэн. Тэд нь яадаг гэхээр олон юм авч явах шаардлагагүй. Цаг хугацаа хэмндэг гэж юм уу? Авсаахын гэдэг утгаараа. Тэгэхээр нөгөө хүнд одоо бодит мэдрэмжийг авах нь чухал байна уу? Аль нь чухал байна вэ гэдгээс шалтгаалдаг баг. Миний хувьд бол одоо нөгөө аль нь надад олдсон бэ гэдэг утгаараа л уншиж тээ. Тэгээд нэг ном уншлаад тэр ном нь одоо цаас хэлбэрээр ингээд олдохгүй, намын сонс байхгүй, тэндэг хүмүүс байхгүй тий. Байс нэрдэг хүн өгдөггүй ч юм уу. Аа тэгсэн мөртлөө ингээд файлаар байх юм бол захин уншигч дээр авч яваал уншиждаг. Аа цааснаар ингээд олцсон, цааснаар нь л аваад уншиждаг ч гэдэг юм. Иймэрхүү зүйлүүдээр ингээд уншиждаг. Тэрсээс яг аль нэг нь илүүд үзсэн юм бас нэг байхгүй. Аа гэхдээ ямар нэгэн байдлаар одоо хөдөө ч юм уу хол явлаа юм бол тэгээд захин уншигчэнд байгаа ном бол авч явахгүй. Захин уншигчэнд байхгүй ном бол аваад явах. Надад олцоорол. Тэр нь Монголын орчуулгын номнууд ер нь тэгээд захимаар их ховор шүү дээ. Тэгээд аа бас хуучны одоо уншигч номнууд нь ч гэсэн захимаар их байдгүй. Тийм болохоор Америк хэлээр байгаа нэг бол цөхмөрийн хөвчлөөр нь гайгүй байгаад идэв шүү. Одооноос одоо 30 жилийн өмнө ч юм уу 30-аас хойш жилийн хэлсэн хүмүүс ер нь цөхмөр болчихдаг. Аль олцсон л ашиглажтэй. За ингээд бас цаг гараа ярилцсан байна. Тэр нь одоо өндөрлөг тийшээ хансан дээр ахалтаа. Тэгээд номын талаар ихэд ярилцсан. Тэгээ өөрсдийнхөө модлыг хэллээ. Энэ ундаас ярин ундаас ингээд илүү ингээд надад сэтгэлд өвдөд. Ингээд сайн ингээд ярилцах тун ингээд болд орсон зүйл юм бол нэг гэр бүлээр ингээд хэлцдэг бол гэсэн нэг тийм коммент хийсэн шүү дээ. Миний бодлохоор надад айгүй нэг амар тэгж бодож үдэж байгаагүй юм байна л да. Тэг гэр бүлээр нэг ном уншдаг юм маань гэсэн чинь нэг лам авчраад бид нарт ном уншиж өгөөд байгаа юм шиг уншихгүй ч байгаа юм шиг ингээд гараа ичдэг. За ингээд жилдээ хоёрын тэгээд нэг бол золт тарьчихж байгаа шүү дээ. Цаасрын дараа бол золт тарьчихж байгаа. Ямар ч айлд очиж байгаа. Тэгэхээр ингэж нэг гэр бүлээр нэг номтой ингээд сууж байгаа. Гэж бод. Тэн хараа чинээсийн коммент болоод гэр бүлээр нэг номыг уншаад тэгээ ярилцах юм байна л та тий. Тэгэхээр энэ маань бид айгүй олон тал одоо аюул олон бэрхшээлийг шийдэж өгөх юм болоо гэсэн бодол сайн надад төрлөөлтөө маад нэг гэр бүл үл ойлголцоо ч юм уу тий. Одоо миний жишээ гэх юм уу надад боддөг юм байдаг л та. Хүмүүс нь төсөө төрөөр ном өгдөг болчихлээ сүлээд энэ сэтрээр тэгээд арсын дом одооны ном уншиж хахад тэр нэг тэр зохиолын гол дүр настай их адилхан ертөнцтэй хүн шиг санагдаад тэгээд би бас бодож ирсэн. За энэ намайг байдлахгүй юу хүн гад өвлөн номыг өгчих юм бол ойлгочих магадгүй юм чи юм болоо гэдэг. Тийм болохоор миний хувьд бас тийм нэг соёл үүсээсээ гэж боддог болчиход байгаа. Хин нэгэнтэй ойлгохгүй дотны настай хүмүүс ойлгохгүй тохиолдолд юм уу намаар дамжуулж нэг бэрхшээлүүдэд давбал бас хайтах юм болоо гэсэн бодолтой байна л да. Магадгүй нөгөө өвсөн насны хүүхдэн эцэг ихтэй ойлголцоо болоод ирэхээр та энэ номыг уншиж юм бол уншаад үзээчгээд тэгээд бид өөртөө адилхан нэг бэрхшээлтэй охины талаар ном дарах юм лээж аа. Миний охин чи ийм асуудалтай юм болоо гэж ойлголцох боломжтой юм шиг. Энэ соёл биднээс суух боломжтой байх л да. Тэгтээ суугаан тулд хувь хүн яавал дээргүй надад бол хурдан суучаасаа гэж бодоод байна л та. Миний бодлоор бол гэр бүлээрээ ном уншдаг болох нь бол яхаа юм бол тэгээд хөрөнд ном юуны тухайсан ч болно юм бол. Тэгтээ хоёул онцгойлын талын жоохон үйл явдалтай бас олон дээд гаддаг. Ер нь бол хоёроос дээш дүү гаддаг зохиол бол бас их зүгээр хаа гэж нийл хүний ойлголцсон талаас нь бол тэг хамгийн гол нь ихлээд бүгдээрээ унших. Тэгээд лоцсон цагтаа л нэг ялцах зүгээр байна л та. Тэгээд мэдээж нэг ялцгаач нь мэдээж аав нь аав, ээж нь ээж гэдэг нэг хүүхдээ хүүхд гэдэг нэг тийм нэг загнасан бас өнгөс царайж болох. Тэгээд заасан тий нэг үргэлжил тэр нэг аав ээжийн зөв хүүхдийн болоо гэдэг өнгөс ярих юм бол хамгийн багш гэл юм болчихно. Гэтэл бол чи нэг аав ээж хүүхдүүд нэг адилхан гавьяас адилхан нам юмсан учраас хаж байгаа өнцгүүд нь өнцгүүдээ өөр гэдгээ бас хүлэн зөвшөөрөхгүй бол нөгөө магадгүй мөнгөний их мэдлэлтэй ээж маав гэдгээрээ тэгээд далайлах юм бол тэгээд тэр бол бас сайхан хэлэлцүүлэг болохгүй. Тийм учраас эхлээд тэр нөгөө нам уншаад хэлэлцгээс өмнө тэр нэг суур ийм нэг зарчмуудаа ингэж давтаж авах юм бол их зүгээр байна. Зарчмуудад очих юм бол зарчмуудаа баримтлан явах юм бол тэгээ аяанда тэг ном маань өөрөө ингээд хөтөлчин. Тэгээ аяанда ингээд нэг садаа нэг юм уу ном унших юм бол уг нь жилдээ 10 гэр ном тий. Жилдээ 10 ном хэлэлцэх юм бол ер нь тэгээд ер нь нэг гүйлээ ойлголцол овоо амьсгал их л өөр олондоо л гэж би хөөсөн бас бодоод байна. Зарчмаар ахнаас зөв татах хэрэгтэй. Ямар ч гэсэн нэг уран зохиолын номоос их л тэгэл даачаах нь бол өөртөө тэгээд нөгөө ярьж байгаа л тэгэл шийдээд явчих болно. Даач асуудал таанд нь болчихно. Нам шийдэх асуудал одоо хэцүү байна уу? Тэгээд бүр тусгаас идэв болох. Тэгээд тусгаас идэв баг болж баг таах байх. Яг би зүгээр нөгөө одоо нөгөө энэ бол догма шүү дээ. Догмасдаг тийм. А одоо бас нэг сайн ч муу ч нөгөө ном унших хэрэгтэй гэдэг маань бас нэг догма бол таа биш тийм. Аха. Юм л ном болчиход байна л да. Номын ном хандуг гэвэл ном. Үзэсгэлэн худалдаа гэвэл ном. Туршлагаа гэвэл ном. Одоо зураг авахлаар бас нэг ном. Тэгээ зарим хүмүүс юм бэ зургийг харахаар ингээд нам нь гол зүйл юм уу, хумс нь гол зүйл юм уу, копи нь гол юм уу, бурхан буу гэдэг болчихж байгаа болохоор жакет мэйгээ хийсэн. Тэгээд магадгүй бидний нэг 70 хумсад байгаа зүйл маань ингээд эсвэл нам ингээд хэрэглээ биш ингээд хөтөх хандлага руу ороод байгаа юм биш байгаа даа гэсэн бодлоо бас хэлж байгаа шүү. Тийм намд бас өгнөөрт нэг номчоо нөгөө мэдлэгийг, төвхийг төвч юу яа тийм гай нэг хүчийг агуулж байгаа учраас магадгүй нэг тийм нэг гайгүй аргатай зохиолч ном бай зураг авахлаад фэйсбүүк даулчих юм бол энэ намыг уншсан бай ухаантай байна гэсэн тийм их тийм нэг бас тэг даваадлууд шууд өгч чинь л да номыг уншаагүй байхад л ном бай зураг авахлаад тийм даваадлыг өгч байгаа. Тэгээд нэг номыг бас ингэж ашиглаад байгаа тохиолдол байх шиг байна. Тэгэхээр ер нь бол тэгээд тийм хүн байх юм бол тэр энэ намаа уншсан уу гэд уншсан бол тэгэл тулхал хэрэгтэй л дээ. Уншсан хэсгийг шалгаал. Тийм тэр юм бол тэгээд нөгөө тухайн нам уншсан бол энэ намыг гоё ном гэж ер нь хэлэх үл их утгагүй. Ийм учраас ингэдэг учраас энэ нам одоо тийм над тийм сэтгэл төрүүлсэн дажгүй ном юм аа гэж юм нэг тодорхой хэлэхгүй бол энэ яг намдынх нь гоё ном гэх мэт их өөрсгөл энэ бол агалд нам уншаагүй юм шимж одоо юу байдаг л та нөгөө гайхамшиг ахмад гэдэг нэг он сахны канонд гардаг байхгүй юу нөгөө өсвөр насны охин лалита ихэд уншаад дуусч хат наав асуудыг автуусаа байж явж байгаа. Чин лалита зохиолыг уншаа чамд ямар сэтгэл төрүүлсэн чинь охин за тийм ганц хоёр үгээр нэг тийм нэг яах вэ дээл гэсэн маягтай нэг юм яахан даавн гай өгч одоо хэл ямар сэтгэл төрүүлсэн гэсэн чинь тэгэл охин яах вэ энэ нэг тийм нэг профессор өсвөр насны охиныг дагуулж яваал тэгээд нэг тийм нэг аяллаар яваал тийм нэг уудат чина над бол үнэндээ тийм нэг сайхан сэтгэл төрүүлээгүй гэсэн маягтайгаар ингээд шууд ингээд чин сэтгэлээс ингээд ялцдаг байхгүй. Тэгээ эн чинь нэг удаа гайхамшигч гүйлийн тохиол канаа энэ дөр нэг яг намайг ингэж хилдэж байгаа байхгүй. Аав нь уншсан хүүхдээ уншгууд наав тэгээд чи сэтгэлээ хэлэнгүүт хүүхдний сэтгэлээ хэлээд над тийм эвгүй мэдрэмж төрсөн. Тэр нэг өмбөртөө ямар яадаг одоо хаваа махаваа гэсэн маягтай шууд хилж байгаа байхгүй. Жихэн сэтгэлээ хэлэнгүүт тэгэхээр нөгөө бас одоо хэв ингээд Монгол гэрүүлүүд ингээ хоорондоо уншсан юм хэлцэх юм бол ингээд нөгөө нэг тухайн сэдвээс нь гарч байгаа үйл явдлаас нь ичхгүйгээр ингээд нэг нээлттэй ярилцах юм бол ойлголцох боломжтой. Тий. Энэ нөгөө ойлголцохгүй хаалттай нэг дуугүй байдал чи эргээд тэр нөгөө эргээд маш том асуудлуудыг гэрүүл бий болчихдог л да. Хүсээгүй жимсэлт тэгэл нэг сэтгэл зүйн асуудлуудаа ойлгохгүй байх. Тэрнээсээ болоод тэгээд нэг хоорондоо үл ойлголцоод ингээ явах маа гэснээс хамаараа тэгээд гэр орноосоо дайж мачхад янз бүрийн юм байна. Тэгээд түүнээс гадна одоо хүүхэд нь 20 настай эцэг их нь 40 гарч байгаа гэх юм бол 40 гарч байгаа хүний үед чинь дахиад нэг сэтгэл зүйн ингээ асуудал үүсчихэд эцэг их нь сэтгэл зүйн асуудалтай гэхдээ тэгээд өсвөр насны хүүхдээ яах вэ ийхүү тэгээд нэг нийгмийн мөнгө төгөөг олох байхаа асуудлууд. А гэтэл хүүхдүүд нөгөө бас нэг өсвөр насаад дөнгөж туулж байгаа тэр нэг насан турш үйл явц явж байгаа. Тэгээ хайр дуулаж ахаахад ингээд хөвгмөгөөр бас ингээд бүх асуудал нэгжил сонголт энэ тэ хувц сонин гоё галлаа цалан байх гээд энэ үед чинь тэгээд хонд нь ойлголцуулах юм байхгүй юм бол тэгээд болвол гэвэл хэдий ингээд нэг гэрт байгаа боловч нэг нэгнээсээ зүгээр л Дэлхийн хоног төгөлдөр агамшил зүгээр ингээд хөндөгчдөг. Тийм учраас авган нэг гүв үлээрээ ингээд нэг ном уншаад хилцээ тэр номыг ингээд хоорондоо ойлголцох. Нэгнийхээ аав ээж хүүхдийнхээ ялгаатай байдал хөсмөдлийг ойлгох. Хүүхдээ хүлээнжүүлэх, дэмжих. Хүүхд нь бас эцэг хихаан тэр нэг яаж хичээж байгаа, яасан ийсэн, яаж алдаж онсон гэдээ бас эсгэл зүйн асуудыг нь ойлгох гэдэг ингээд ийм гоё боломжийг олох учраас тэг гэрүүлэн одоо тэгээд нэг нам хэлцээл гэжтэй хэлэх байна да. За ер нь ингээд нэг яриад авах юм бол ер нь ингээд дуусахгүй. Намын тухай сэтгэл бол дуусахгүй. Тэгвэл ингээд зөвхөн ингээд намын тухай гэдэг юм шиг ярихт л ингээд ийм ухт ячиж байгаа юм чи ингээд яг ингээд тухайсаа ингээд нэг зохиолоо ингээд сонгож аваад авах юм бол дахиад ингээд нэг 2 цаг яриа болох шинжтэй байх шүү. Ааха. Одоо ингээд сочны яриг ингээд бодчихсон чинь 12 уурт хайр гэдэг кино байдаг. Бас 12 тангатмж гэдэг л дээ. Тэр кино ингээд нүдэнд ингээд шууд харагдчихсан л та. Тэндээс чи яадаг вэ гэхээр 12 одоо нэг шүүгэн тангатан тэгэл нэг хүүгийн асуудлыг л гэрэл ингээд ялцж байгаа шүү дээ. Тэгэл анхандаа бол ингээд хутан шидэлээс ингээд салчих гэсэн байт. Ингээд баталтай байдаг ихэнх нь тийм баталтай байсан мэтлээ нэг л хүн ингээд эсэргүүцсний дараа бүгд эсгүүц одоо санал зөрчлөөд нэг санал төрөхгүй байсаар хагаад тэгээд сүлд нь ингээд арайч маш удаан ингэж ялцсны хүчинд нэг санал бодол хүрээд кино дуустдаг тийм ингээд тэр нэг санал бодол хүрсэн тэр нэг зүйл нь үнэн зүйл дээр санал бодол хүрсэн тэгэл өмнөх төр нь болохоор буруу зүйл байх нь ингээд дэмжиж бас гарчих бодолтой байдал. Сүлдээ ялцсан маш удаан ингээд ялцсны үчинд ингээд зөв дүнэлтүүд гаддаг. Гэтэл тэр зүгээр л ингээд инээж байгаа ярилцахгүй муудалцсанаа, нэгнийгээ хахуулах гэж оролдоно. Тэгээ нэгнийгээ ятгахна. Тэгээд маш олон төрлийн характерууд байгаа. Нам хилцгэрөөсөө яг тэр кинод аюу адилхан санагддаг надад бол. Хүмүүс өөрийнхөө үсэл бодолд ингээд итгүүлэх гэж оролдоно. Тэгээд тэр нөгөө санал зүйлтэй сүултээ чи бидээрээ туулна. Гэхдээ тэр кинон дээр чи бидээр тулаад магтсан гэсэн ямар нэгэн буруу хийдвэлтэй зодооч юм уу тийм юм болдгоо. Тэгээд бүгд нөгөө ингээд маш эргэцүүлж бодож нэгнийх хүнд итгэж санал зөрчилдөг. Тэрнтэй адилхан ингээд нам хилцгийн давуу тал нь тэр канонтой адилхан байгаа. Тэгэхээр нам бол яг хоо зүгээр ингээд нэг сахууд цааснтай уншиж шинж юм хийж чадна. Хамгийн гол нь уншаад тэрийг бодоод тэгээд тэрийгэ бодоод дараа ямар нэгэн дүнлэгэнд хүрнэ гэдэг чухал юм болоо да гэж бодож байна. За ингээд өнөөдрийнхөө сэдвийг ингээд өндөрлөө. Тэгээд магадгүй нөгөө ярилцах гэдэг сэдвээр дараа нь бас дахиж ярилцаж болох байх. Номдож маш олон асуулт хүнд төрлөө. Тэгээд магадгүй ном гэдэг сэдвээр бас дараа нь юм уу те жилийн дараа ч юм уу бид нараас нас минь ахын амьдралын туслаг маань хөндлөл арай бас жоохон нэмэгдэж хөндлөгдөх баг. Тэр үед бас хоёлаа бас өөр хүнтэй ч юм уу дахиж нэлээд ялцаж болох лах. За ингээд өнөөдөр одоо ялцлагаа хилцүүлгээ өндөрлөө да. Хилцүүлэх гэх юм зүг баг. За анхаал тавь сонссонд баярлалаа. Баярлалаа. Тик ток эгэлзээ боди